сайд их хамгалан урьж оролцуулж байна. За цаг гаргаж ярилцлага хөл зөвшөөрсөн танд баярлалаа. За өрөөмөнд. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт засгийн газрын хуралдаанаас сургууль цэцэрлэгийн одоо бусдад шилжүүлсэн газрыг одоо төлбөрийг нөхөн төлүүлэх буруутай этгээдтэй хариуцлага тооцох гэдэг ийм шийдвэр гаргалаа та. Тэгэхээр энэ шийдвэр ер нь хэрэгжихэд нэлээд хүндрэлтэй болов уу гэж би харагдах юм. За яг ямар ч байсан төрийн өмчийн одоо улсын нэг 860 орчим сургууль байна. За тэгэд нэг 900 орчим цэцэрлэг гэхээр ингээд нэг 1600 700 орчим төрөмч. Тэгээд энэ дээр ихтэй сургуулиуд за манай эрдэмчлэгийн хөрөлөнгүүд орсон нийт энэ газрын тооллого хийсэн. Тэгээд нийт нэг бараг энэ чинь 10 сарын хугацаанд үргэлжилсэн газрын тооллого шүү дээ. Тэгээд өнгөрсөн 7 хоногт энэ хийсэн ажлын хэсгийнхээ одоо тайлан за мөн засгийн газрын одоо хурлааны тэмдэглэлийг засгийн газар орж батлуулсан юм байна. Тэгэхээр яг үндсэндээ дүгнэлт хэлэхээр бол маш их газрууд алдагдсан байна. Тэ мэ? Бараг 70-80% нь алдагдсан гэсэн мэдээлэл тий. Тэгэхээр ерөнхий боловсролын нэг сургуулиуд чинь бие тамирын талбайтай байдаг шүү дээ. Байсан шүү дээ бүх сургуулиуд. Одоо эргээд харахад бүгд дээр байхгүй болсон байгаа зү тий. Тэгэхээр бараг үндсэндээ ингээд энэ нийт сургуулиуд чинь бараг 800 гаруй сургуулиуд чинь 70-80% нь бие тамирын талбай нь алдагдсан байна. Бус тий. Одоо нэр дээр хууль бусаар шилжсэн байна тийм ээ. За бүр хөдөөгийн одоо манай Хөвсгөл аймагт байгаа сум дээр байгаа сургуулийн газар одоо гадаадын аялжуулчлалын компани нэр дээр одоо шилжсэн давхарцсан одоо кадастрын давхарцсан байж байгаа жишээ дээр гихмичлэн гэх. Хөвсгөл төртлөө. Тий одоо жишээ авахад энэ хөдөө орон нутгийн зөвхөн Улаанбаатар хотод ч гэхгүйгээр хөдөө орон нутгийн дээр байгаа сургууль цэцэрлэг за энэ мэдээж гол асуудал бол энэ нийслэлд байгаа сургууль цэцэрлэгүүдийн газрууд бол асар их тийм хууль бусаар одоо алдагдсан байна гэдэг нь энэ нь бол ингээд шалгалтаар илэрсэн. А гэхдээ бид нар энийг бол зөвхөн 15 оноос хойш л шалгаж байгаа шүү дээ. За 15 оноос өмнө бол үндсэндээ одоо ямарч мэдээллүүд байхгүй болсон байлээ. Тэгээ ер нь гол асуудал бол хаанаас үүсдэг вөхөр энэ газрын гэрчлэгээнийхээ хугацааг дуусгаар сунгуулдгүй. Тэгээ санаатахаар сунгуулдгүй. Тэгээд одоо босдод өөрийнхөө их нэрийн нэр дээр гэдэг юм уу, жолоочийн нэр дээр ер нь энэ сургууль цэцэрлэгүүдийн эрхлэгчүүд, ихтэй сургуулиудын одоо захирлуудын газар шилжүүлсэн бол дандаа жолооч нарынхаа нэр дээр газар шилжүүлсэн тий. Их нэрүүдийн нэр дээр шилжүүлсэн. Ийм л ийм нийтлэг автгаагаар нь би ярьж штэ тий. Нийтлэг сургууль цэцэрлэгийн эрхлэгч захирлууд л өөрсдийнхөө хүрээний хүмүүстэл ингээд шилжүүлдэг юм уу? Шилжүүлдэг тий. Тий, шилжүүлэл тэгээд одоо цаашаа дамалдаг, хөдөлталдаг, эсвэл одоо өөр компаниудтай одоо нийлж одоо орон сууцны барилга барьдаг. Тэндээсээ тодорхой орон сууцуд авдаг гэсэн нэг ийм л зөрчлүүд нийтлэг юм байлээ. Тэгэхээр засгийн газрын хуралдаанаас зэрэг газрын төлбөрийг нь тэр буруутай этгээд тэр төлүүлнэ гэж. Тэгэхээр ч одоо тэр орон сууц барьцсан, өөр одоо барилга барьцсан газрыг асуудлыг яаж төлүүлэх үү гэдэг асуудал байна. Тэгээд яаж үнэлэх үү гэдэг асуудал. За ямар ч байсан эхний ээлжинд бол яг энэ ажлын хэсгийн үр дүн засгийн газрын одоо энэ тогтоолын үр дүн яаж гарах үү гэвэл одоо байгаа цэцэрлэг сургууль, ихтэй сургуулиудынхаа газрыг ямар ч байсан кадастрынхын тэр хэмжээгээр нь баталгаажуулаад авъя. Аа. Одоо байгаа. Тэгэхгүй бол эн чинь дахиад алдагдах эрсдэл байна шүү дээ, тийм ээ. Одоо нэгэнт тодорхой хэмжээнд алдагдсан ч гэсэн одоо цаашаа алдахгүй бол цаашаа ирээдүйд одоо бие тамирын талбай барих гэдэг юм, ирээдүйд цэцэрлэг сургуулийн өргөтгөл хийхэд одоо газаргүй болчиход байна шүү дээ, тийм ээ. Тийм учраас одоо байгаа энэ газруудаа ерөнхийдөө нэг зөвслээд авъя, тийм ээ. Гэрчлэгийг нь зөвслээд авъя. Кадастрын тэр нэг хил хязгааруудын зөвслээд авъя. Энэ бол маш том үр дүн гэж би ойлгож байгаа. Энэ үр дүн. За мэдээж энэний хажуугаар бол одоо хууль бусаар одоо бусдын нэр дээр газар шилжүүлсэн энэ улсууд хэдийгээр өнөөдөр албан тушаалаа өгсөн байгаа ч гэсэн одоо энэ хэрэг болох учрахгүй шүү дээ. Тийм учраас энэ хүмүүстэй бол би хариуцлага тооцох нь зүйтэй гэж ойлгож байна. Авилгалтаа тэмцэх газар дээр нэр бүхий одоо мэдгэж байгаа төч гаруй одоо удирдлагуудыг бас бид нар авилгалтаа тэмцэх газарт шалгуулахаар өгсөн байгаа. Тийм. Тэгээд энийг өмнө нь ажлаа өгсөн хүмүүс гэсэн үг. Тийм. Одоо хууль хяналтын байгууллагууд одоо шалгах болов уу гэж бодож байна. Тэгэхээр одоо улсын хэмжээнд чинь 6-700 одоо ерөнхий боловсролын сургууль байгаа. За цэцэрлэг гэвэл бас одоо энэс ч олон байгаа. Тэгэхээр энэ олон хүмүүсээс дундаас одоо таны мэдж байгаагаар бол одоогор бол 40 захирал удирдлагуудтай бол хариуцлага тооцох асуудал ирэх чинь 15 оноос хойш. 15 оноос хойш. Аа. 15 оноос өмнөхийг бид нар мэдэхгүй байгаа шүү дээ. Ер нь бол 15 оноос өмнө одоо сургууль цэцэрлэгүүдийн одоо газрын хэмжээ кадастрын зураглан байхгүй байхгүй. Тэгээд тэрнээс 15 оноос хойш одоо сэргийгээд бид нар энийг ямар ч байсан одоо бол нэг алдагдахгүй хэмжээнд нэ баталгаажуулаад авъя. Бүх сургууль цэцэрлэгүүдийнхээ, ихтэй сургуулиудынхаа газрыг баталгаажуулаад авъя гэсэн ийм л зорилго байгаад байна. Тэгэхээр хариуцлага тооцсон гэхээр л одоо тухайн хүний албан тушаалаас нь чөлөөлөлтэйг л орчихдаг ийм тал байдаг. Тэгэхээр албан тушаалаа нэгэнтээ өгцөн энэ одоо захирлуудтай яаж хариуцлага тооцох вэ? Магадгүй эрүүгийн нөө үзэрчлийн эрүүг үсэх үү яах вэ?
одоо Монгол улс ч одоо хууль тогтоомж хэрэгждэг юм улс гэж ойлгож байгаа тийм. Тэгээ одоо үнэхээр хууль босаар бусдын нэр дээр шилжсэн, хууль босаар одоо төрийн өмчийн газрыг одоо шийдвэр гаргаж шилжүүлсэн бол тэр чинь дэ хууль зөрчиж, зөрчсөн хуулийнхаа дагуу л тодорхой хариуцлага хүлээх болов гэж би бодож байна шүү дээ. За өнөөдөр энэ газрын одоо энэ тооллогын үр дүн юу болсон бэ гэвэл ямар ч байсан өнөөдөр Монгол улсад байгаа сургууль цэцэрлэг ихтэй сургуулиуд хэдийгээр алдагдсан ч гэсэн өнөөдрийн газраа бид нар ямар ч гэсэн баталгаажуулж авлаа. Цаашдаа одоо ингээд шинэ газрын тухай хуулиар ч гэсэн залтууд бид нар оруулж байгаа засгийн газраас. Ер нь бол төрийн өмчөд одоо компани гэдэг юм төрийн өмчийн байгууллагуудын эрх бүхий хүмүүс газартай холбоотой ямар нэгэн шийдвэр гаргахгүй байх энэ зохицуултыг хийнэ гэдэг чинь маш том эрдэмтд том хамгаалт болж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр яг хөө сүүлийн үед намайг нэг ингээд нэг юм ажил хийхээр хитрхээ попер чарагдлаа. Ингээд хитрхээ сенсацтай одоо яалаа араас нь үрдэн ямар байна гэж их тийм шүмжлэл байгаа. Би нэг зөв гэж бодож байгаа. Одоо жишээ нь хуурамч дипломын асуудлуудыг сөвч тавил яг үрдэн хайцсан бэ. Тийм ээ. За фалажеризм нэг оюуны булган асуудлуудыг яг одоо өөрөө сөвч тавил үрдэн хайцсан. За одоо газрын асуудлуудыг өөрөө сөвч тавьж байгаа үрдэн хайцсан гэж тэгэхээр одоо би цаашдаа ерөнхийдөө энэ боловсролын зээлийн сангийн асуудал, шинжлэх ухааны технологийн сангийн асуудлууд дээр бол дандаа асуудлуудыг өмнө хугацаанд үүссэн асуудлуудыг би олон нийтэд одоо мэдээлэх хэвээр. А тэрний дагуу Монгол Улсын засгийн газар одоо тодорхой шийдвэрүүдээ гаргаад ингээд арга хэмжээний үрдүн гаргасан арга хэмжээнүүд би хийгдэх ёстой гэж ойлгож байгаа. Тэгэхээр тэр хуурамч дипломны асуудлыг та сөхөж тавихад хүмүүс бас нэлээд эргэлцсэн л дээ. Юу хэрэг одоо нийт багш нарын нэлээд хувь нь одоо хуурамч дипломтой байна гэдэг асуудал яригдаад эхлэнгүүт одоо энэ хүмүүсийг бүгдийг нь ажлаас нь халах уу, яах уу, халчих юм бол оронд нь одоо багшлах багш олдохгүй байна гэдэг асуудал яригдаад ингээд чимэг болцсон л дээ. Тэр яаж одоо хариуцлага тооцсон бэ? Тэр хуурамч дипломтой хүмүүсийг шахаж арих юм уу, эсвэл дахин сургалтанд хамрагдах юм уу, яах юм? За яг нэг тийм айхтар багш дутагдаад хамстод байх юм байхгүй. Одоо манай юуны хэмжээнд, улсын хэмжээнд бол яг нэг 1000 гаруй багш нарын хамстал дутагдал хөдөө орон нутгад байгаа нь үнэн. Аа гэхдээ бид нар үр хөвгүүдийнхээ ирээдүйн хувь заяаг одоо хуурамчаар одоо диплом авсан багш нараар заалгана гэдэг бол энэ харамсалтай зүйл шүү дээ. Харин тийм. Тэгээ энэ бол би гинт хэрэг гэж ойлгож байгаа. Бүр олон жил багшлж байгаа хүмүүс байгаа үстэй тийм. Гэхдээ тэр сая бид нар ч бас багш нарын үнэлгээгээ хийсэн шүү дээ. Нийт одоо Монгол улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийн 35,000 багш нарынхаа дунд бид нар маш том үндэсний хэмжээний үнэлгээ хийсэн. Өнөөдөр нь 35,000 багш нар ямар ур чадвартай одоо багш нар мэрэгжлийн ур чадвартай одоо багш нараа бид нар үр хөвгүүдтэй хичээл сургууль залгаж байна гэдгийг л эцэгчүүдээр хайж тийм ээ нийгэм бид нар өөрсдөө мэдэх хэрэгтэй. Тэгээд энэ багш нарын үнэлгээ их амжилттай болсон. Энэ үнэлгээтэй уялдуулж одоо ингээд магадгүй гүйтгэл одоо муутай энэ багш нарын тэр тохиолдлууд бол дандаа энэ магадгүй хуурамч дипломтой байж болох ийм багш нар л байгаа юм байна лээ гэж надад анзаарэгдэж байгаа. Хичнээн хуурамч дипломтой илэрсэн байна. Яг одоо бид нар нэг тогтоосноор бол 1600 орчим гэж тоо зарласан шүү дээ, тийм ээ. За за. Тэгэхээр 1600 диплом хуурамч дипломтой багш нарыг одоо тэгээд бүгдийн ажлаас нь хасна уу, яасан? Яг нь сургууль сургууль дээр арга хэмжээ авч байгаа. За. Тий. Одоо тэгээд эхнээсээ багш нарууд өргөдлөө өгж явах шиг байна, тийм ээ. Магадгүй өөрийнхөө туршлагаараа одоо юу гэдгийг нэг 5-аас дээш ажилтсан, 10-аас дээш ажилтсан энэ хүмүүс яг багшлах ур чадвар нь одоо суудсан ийм багш байхыг бас үгүйсэхгүй. А гэлээ гэхдээ эн чинь өөрөө хуйлж өрчөж бас диплом авцсан багш. Өнөөдөр бид нар чинь нийгмээс ёс суртахуун шударгаас шаардж байгаа үстэ тий. Тэгэхээр одоо бид нар мэдсээрж хамгийн их одоо ёс суртахуун шударгаас байх салбар бол би энэ боловсролын салбар, шинжлэх ухааны салбар гэж ойлгож байгаа шүү дээ. Тэгэхээр багшлах эрхийн цуслалт шууд одоо ажлаас нь халаад байна л гэсэн ойлголттой. За ерөнхийдөө эхний алхмууд хийгдэж байгаа. Цаам чинь тэгэхээр 3000 гаруй одоо багш бас дутагдaltaй байна. Нийт усын хэмжээнд гэсэн ийм тоо яригддаг. 3000 биш ээ. 1200 юм байлээ. Үгүй тийм үү? 1200. Бид нар маш сайн одоо сая багш нарын үнэлгээ хийсэн. За хэрэгцээтэй багш нарынхаа одоо бид нар орон тооны нөгөө тооллого бүх юмнуудыг хийсэн байгаа. Тэгээд 3000 багш бол биш. Тэгэхээр ихтэй сургуулиудад цөөх асуудал зарим хүмүүсийн хувийн бизнес рүү одоо дайрлаа гэдэг ийм одоо шүүмжлэлд өртсөн л дээ. Тэгэхээр одоо хичнээн сургуулийг одоо татан буулгаад байгаа бай. Намаг энэ ажлыг авахд 90 гаруй ихтэй сургуулиуд Монгол улсад байсан. Одоо 60 орчим болсон. Оо 30 гаруйг нь цомгтгдсан байна. Тий, одоо яг цомгтгч байх үү? Татан буулгасан. Тэгээ үйл ажиллагааг нь татан буулгасан. Тэгээд энэгээр чинь би ирээд нэг сайд ирээд одоо юу гэдгийг үзэгний үзүүрээр олон одоо сургуулиудын сурч байгаа хүүхдүүдийн хувь заяа эсвэл тэр сургуулийг байгуулсан одоо юудын байгуул үүсгэн байгуулсан хүмүүсийн хөрөнгө одоо талдж байгаа хэлбэр биш л дээ. Ерөөсөө өнөөдөр байгаа энэ манай ихтэй сургуулиудын тогтолцоо нь өөрөө
яг хөдөлмөрийнхөө нэрлэлтний хэлбэрт зах зээл дээр уйлдсан юм тогтолцоо болж чадаагүй байна. Ажил олгогчдын хүсэж байгаа одоо ур чадварыг энэ төгсөж байгаа оюутнуудтай бий болгож чадахгүй байна тийм ээ. Хөтөлбөрийн хит их олон давхцсан одоо хөтөлбөрүүд байна. Гэх мэтлэнгээр ингээд нэг тийм бизнесийн мөнгөний тогтолцоо болцсон. Тэгээд эргээд төгссөн хүмүүсд нөгөө дипломгүй одоо байх ажилгүйдийн арын бэлддэг энэ тогтолцоогоор ингэж явж болохгүй л гэж би бодсон юм. Тэгээд ер нь бол өнөөдөр Монгол улсад байгаа энэ ядуурлын гол шалтгаан бол ажилгүйд л ажилгүйдлийн гол шалтгаан бол ерөөсөө манай мэрэгжлийн боловсрол дээд боловсролын тогтолцоо л гэж харж байгаа шүү дээ. Танд ер нь ямар судалгаа байна? Одоо ингээд ихтэй сургууль төгсөж байгаа оюутнуудын одоо дийлийнх нь одоо ажилгүйчүүдийн игнэнд шилжиж байна. Дипломтой ажилгүйчүүд нэмэгдээд байна гэдэг асуудал байна л да. Тэр нэг хэдэн хувийн ажилтаа болоод байна. Хэдэн хувийн одоо ингээд ажилгүй болоод байна. Яг хамгийн сүүлийн одоо жилийн авсан судалгаагаар бол мэрэгжлийн боловсрол төгссөн 3 хүүхдийн 2 нь ажлын байртай болж байна. Мэрэгжлийн боловсрол төгснээ. За ихтэй сургууль төгссөн 6 хүүхдийн 3 нь гэдэг нь 50% төрөхгүй л гэсэн үг шүү дээ тийм ээ. 3 нь одоо шууд ажлын байртай болж байна. 3 нь ажилгүйчүүдийн аримлуу шилжиж байгаа гэсэн үг шүү дээ. Ер нь энэ одоо бидний энэ Монгол улсад байгаа нэг 110 мянган одоо ажилгүй иргэд байна гэж бид нар тоо зарладаг шүү дээ. Ажилгүйдийн төвшин нэг 10% ч зарлад. Тэгэд энэ 110 мянга дотор бараг үндсэндээ энэний чинь 40-50% дандаа залуучууд буюу мэрэгжлийн боловсролд эзэмсэн, дээд боловсролд эзэмсэн хүмүүс өнөөдөр ажилгүй байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр энэ чинь тогтолцооны гажиг болчиход байна шүү дээ. Өнөөдөр ажил олгогчнор бол дипломд мөнгө төлдөг биш, ур чадварт мөнгө төлдөг болсон байна. Тийм ээ. За жил бүхэн манай хөдөлмөрийн яам боловсролын яамнаас гаргадаг энэ хөдөлмөрийн зах зээлийн тайм гэж судалгаа гэж гардаг. Энэнгээр ажил олгогчнор болвол одоо яг ямар хүмүүсийг хүсээд байна вэ гэхээр одоо хариуцлагатай тийм ээ багаар ажиллаж чаддаг тийм ээ бүтээл сэтгэлгээтэй гэдэг юм уу тэгээд нэг ийм цаг барьдаг тийм ээ ажилдаа сэтгэлтэй гэдэг юм уу юм зөөлөн ур чадварыг ийг одоо хүсэж байна. Одоо бидний нийлүүлж байгаа бүтээгдэхүүн зах зээл дээр бордогдохгүй байна л гэсэн үг. Бид нар маш чанаргүй бүтээгдэхүүнүүд нийлүүлж борлуулж байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар энийгэ эргэж харж яахгүй бол энэ хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлт боيو хөдөлмөрийн зах зээл дээр байгаа энэ ур чадрын эрэлт нийлүүлэлт гэдэг хоёр юм чинь зөрчсөн юм байна. Ер нь зөрчсөн байна тийм ээ. Одоо манайхан бол мэрэгжлийн хэлбэр мэрэгжлийн индекс гэж ярьдаг. За энэ дээд боловсролын энэ хөтөлбөрийн асуудлуудыг яг эрэлт нийлүүлэлт улс орныхаа хөгжлийн эрэлт нийлүүлэлтэн дээр уйлдуулж бэлдэхгүй бол ийм тогтолцоогоор бид нэг чааш өрөөсөө явж болохгүй. Харин тийм. Тэгэхээр төр өөрөө ингээд шаардлагатай одоо ингээд зах зээлд хомс байгаа ялангуяа сувилагч гэдэг юм уу одоо ингээд тий одоо нарийн IT-ийн чиглэлийн мэрэгжлийн уулуурхайн чиглэлийн мэрэгжлийн хүмүүсийг бэлтгэх тал дээр төр өөрөө захиалга өгөөд тэрэн дээр нь тодорхой хэмжээгээр дэмжлэг урамшуул өгөөд явах боломж байдгүй юм уу? Ер нь бол энэ асуудал жоохон дутагдaltaй харагдаад байгаа. Яг хэвээр ер нь тэгээд энэ яам хоорондын бодлогын уялдаа одоо алдагдсны л юу болов гэж бодсон гол илрэл ингэж гарч ийнул гэж бодож байгаа юм. Тэгээ чааштай ер нь одоо Монгол улсад бид нар Монгол улсын засгийн газраас энэ шин сэргэлтийн 6 бодлогыг одоо хэрэгжүүлэхэд тэгээ хамгийн бага дээр хэвээр 38 мянган инженер техникийн ажилтнууд ойрын 6 жил хэрэгтэй гэж байна шүү дээ. А гэтэл одоо бидний өнгөрсөн зөвхөн өнгөрсөн жил төгсөж байгаа хүүхдүүдийг харахад ихэнх нь дандаа хуульч эдийн засагч гэсэн нийгмийн ухааны чиглэлээр хүмүүс бэлдээд байдаг. Гэтэл энэ талтаа Монгол улсын эрэлт хэрэгцээ буюу одоо зах зээлийн эрэлт хэрэгцээ тухайн салбар дээр яг ямар хүмүүс боловсруучнууд хэрэгтэй байна гэхээр илүү инженер техникийн одоо мэдлэгтэй чадвартай энэ хүмүүс хэрэгтэй байдаг. Тэгэхээр эн чинь нөгөө зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн бүх юу чинь гээд гажцсан байна л гэж. Тэгэд эндээ тохируулж бид нэр их мэрэгжлийн боловсролын тогтолцоо дээд боловсролынхаа тогтолцоог л одоо шинжлэх ихний алхмуудыг л хийж байгаа. Тэрнээс биш одоо юу гэдгийг хурж ирээд одоо хүснээрээ гэдэг юм уу ихтэй зурулаад шууд одоо тооцоогүй судалгаагүй нотлохоогүйгээр одоо хааж байгаа боогдулж байгаа тийм хэлбэр биш л те. Яг го зарим хүмүүст бол яг хүн тусчиж магадгүй. А гэлээ гэхдээ бид нар бол нэг ч оюутны ирэх ашгийг бид нар хөндөөгүй тийм ээ. Энэ бол илүү одоо үйл ажиллагаа тогтворцсон ихтэй зурулууд л одоо оюутнууд нь шилжсэн учраас харин ч одоо оюутнуудын нүдээр харахад бол илүү их тийм сайн сургуулиуд л одоо орчлоо гэсэн тийм л юм байгаа юм билээ. Яг зөв ховор мэрэгчлэр элсэн суралцж байгаа оюутнуудыг дэмжиж урамшуулах тийм боломж байдаг. Одоо яг Монгол улс чинь нэг тэргүүлэх чиглэл гэж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр одоо энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгал гэдэг юм уу тийм ээ. Үүлэн технологи гэж одоо ярьж байгаа. Эсвэл одоо юу гэдгийг нэг блокчейн гэж ярьж байгаа. За эсвэл нэг биг дата гэж ярьж байгаа. Эсвэл зүйлсийн интернет гэж ярьж байгаа. Яг энэ мэрэгчлэр эр одоо хэмэл оюухан гэж гэдэг юм энэ чиглэлээр одоо сурах хүүхдүүдийг илүү их дэмжих ангаархын чиглэлээр одоо сурж байгаа хүүхдүүд за мэдээж одоо боловсролын салбарт их өндөр ур чадвартай бас багш нар бид нарт хэрэгтэй байна. Тэгэхээр нөгөө яшин шалгалт одоо өндөр оноо авж байгаа хүүхдүүд дээр энэ боловсролын зээлийн сангаас бид нар одоо зээл олгох энэ тогтолцоо нэгдүгээр тавьж байна. За хоёрдугаарт бол нөгөө Монгол улсын ерөнхийлөгчийн
санаачсан 2100 гэдэг энэ хөтөлбөр нөгөө 330 сум 170 орооноос хамгийн өндөр одоо математик одоо хэлний эшин шалгалт өндөр авсан хүүхдүүд чинь энэ жил их чинь баг үндсэндээ 300 гаруй хүүхдүүд дэлхийн одоо тэргуулах хэрэгтэй сургуульд явлаа шүү дээ тийм ээ одоо жил бүхэн энэ бол яг хөдөө орон нутгт дээр байгаа хүүхдүүдэд одоо олдож байгаа маш том боломж гэсэн үг байхгүй. Тэгэхээр ЕШ гэснээс одоо энэ одоо юу гэх юм математикийн чиглэлээр ч гэдэг юм уу одоо уулуурхаан чиглэлээр ингээд одоо амгаахын чиглэлээр сурч байгаа сурах гэж байгаа хүүхдүүдэд ингээд Монгол бичгээр ингээд ЕШ-ийн шалгалт аваад байгаа нь оноо насны ингээд доош нь татаад байгаа юм байна л харагдаад байна л да. Тэгэхээр эцэгчүүдийн зүгээс энэ тал дээр бас эргэж харах боломж байна уу гэдэг хүсэл тавиад байгаа. За Монгол бичгийн шагналыг Монгол бичгийн шалгалтыг бол авах хэрэгтэй. Харин зүгээр одоо нөгөө яг үндэсний Монгол бичгийнхаа одон Монгол бичгийг одоо яг энэ чиглэлээр бүх хүүхдүүдэд шалгалт авна гэвэл энэ бол бас жаахан тийм шидрэг зүйл бас биш байх гэж бодож байгаа. Тийм. Яг хэл бичгийн ангид орох гэж байгаа. Хэл бичгийн ангид орох гэж байгаа хүүхдүүд дээр бол тийм байл. Ер нь бид нар энэ ЕШ-ийн шалгалтын чинь тогтолцоог бид нар жилд нэг удаа авдаг гэсэн одоо хоёр удаа авдаг болсон шүү дээ. Энэ жил хоёр удаа авдаг бас. А цаашдаа бид нар ерөөсөө энэ ЕШ-ийн шалгалтын ялгалтаар авж байгаа энэ хичээлүүдийнхээ энэ авах төвшингүүдийн жаахан эргэж харьяа. Аа. Тийм ээ жишээ нь одоо математикийн шалгалтын магадгүй 3 төвшөнд авдаг болоо тийм ээ. Тэгэхээр хүүхдүр математикч болохгүй учраас бол тэр хүүхдүрээс математикийн өндөр оноо нэхэх шаардлагагүй байхгүй. Яг яг тэрнтэй ажиллахнаар одоо Монгол хэлний өндөр ур чадварыг хүүхдүрээс бид нэхэх шаардлагагүй. Тийм ээ. Тэгэхээр дотроо магадгүй 1-р төвшин, 2-р төвшин, 3-р төвшин гэдэг юм уу. Нэг ийм хэлбэр төвшний хувьд. За 3-рт бол манай боловсролын салбарын өнөөдрийн том хүүхд бүрт нэг төвш боломж олж чадахгүй байгаа асуудал бол нөгөө хүүхд ахлах англи руу орохоор өөрийнхөө хичээлийг сонгодог. Гэтэл харамсалтай нь хөдөө орон нутгийн сургууль за одоо олон хүүхдүүдтэй байгаа ачаалт өндөртэй байгаа сургуулиуд дээр бол нэг сонгоны нөгөө бүлэг бүрддэггүй. Нэг 15 хүүхд ижилхэн хичээл сонгож байж одоо нэг бүлэг бүрдчихэж тэнд чинь хүүхд өөрийнхөө хэрэгцээтэй дуртай мэрэгчлэр хичээлээ сонгож сурч штеп. Тэр боломж нь байдгүй. Гэтэл бидний нэг хийж байгаа одоо шинжилэл боловсролын салбарын нэг шинжилэл бол энэ цахим шилжилтийн хүрээнд мэдлээ ЦГМН гэж Монгол улсын хэмжээнд одоо энэ жил үйл ажиллагаагаа эхэлсэн цахим сургууль байна. Энэ сургуулиуд бид нар энэ жил 10 дугаар ангид одоо орсон хүүхдүүдэд бол тэр сонгоны бүлэг бүрддэггүй байгаа сумууд дээр сурж байгаа сургууль сумын сургууль дээр сурж байгаа хүүхдүүд бид нар төгс боломж олгоод Монголын хамгийн сайн багшаар одоо юм сайн хичээлүүд заалгаад тэгээд тэр ЕШ шалгалтаар өөрийнхөө одоо сонгосон хичээлээр ЕШ-ийн шалгалтад өгдөг энэ тогтолцоолыг бид нар шилжүүлэх гэж харж байна. Энэ жил 10 дугаар ангиас эхэлсэн. Хойтон бид нар 11 12 дугаар ангиас эхлэхээс энэ нэлийн тийм том одоо хүүхд бүрт том боломж олгож бол ийм хэлбэр гэж ойлгож байна. Энэтэй уялдуулж бид нар үүнхээд энэ цаашдаа Монгол улсад энэ нэшин шалгалтын тогтолцоо байвал яг ямар хэлбэрээр байх вэ гэдэг нэг ийм тогтолцооны шинжилгээг бид нар энэ эргэжлээс одоо хийнэ гэж харж байгаа. Сүүлүүд анзаараад байхад монголчууд бүгдээр л одоо ингээ бибитэйгээ барьцаад нэг дээд боловсрал эзэмших гэсэн ийм хандлагатай байна. Тэгтэл мэрэгжлийн боловсрал эзэмших сонирхолтой залуучууд ховордоод байна. Энэ одоо мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн тогтолцооны гажигтай холбоотой юу гэж ойлгох вэ? Мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн одоо боловсролын тогтолцоо нь одоо боловсролын яамд шилжиж ирсэн тийм үү? Хөдөлмөрийн яамд эсвэл өрдөн тийм үү? Одоо тэ танай яамд ирээд юугаараа бас өөрчлөгдөхөр вэ? Хуучин тэр ТЭМС-ийн сургалтын тогтолцооноос юугаараа ялгарч харагдахаар байна? Тэгэхээр одоо энэ мэрэгжлийн боловсрал буюу техникийн боловсрал олж байгаа хүүхдүүд бол их өндөр цалинтай ажлын байран дээр очиж байгаа шүү дээ. Өнөөдөр оюутгууд дээр одоо ажиллаж байгаа хамгийн сайн гаг нурчин гэхэд 5-8 сая төгрөгийн одоо цалин авч байгаа гихмичлэнгэр тий. За тэгэхээр би түрүүн хэллээ шүү дээ. Ажил олгогч нар өнөөдөр дипломд мөнгө төлөхөөс илүү ур чадварт мөнгө төлдөг болсон. Ур чадварт. Тэгэхээр бидний энэ өмнөх энэ хуучны тогтолцоо нөгөө мэрэгжлийн боловсрал буюу одоо бидний ярьсан энэ ТЭМС гэдэг л нөгөө арай нэг жаахан сурлаг муутай хүүхдүүд нь гэдэг юм уу амжиргааны одоо юу даавар байгаа хүүхдүүд ордог гэсэн энэ ойлголцол хуучны ойлголт. Тийм. Хуучны ойлголт. Одоо бол бид нар ерөнхийдөө энэ чинь баг үндсэндээ бол энэ 12 дугаар анги төгсөж байгаа сургууль төгсөж байгаа хүүхдүүдийн баг 80-90% нэгтэй сургууль ороод 10% нь тэр нөгөө мэрэгжлийн боловсрал руу ордог нэг ийм тогтолцоо байсан. Тэр энэ тогтолцоог одоо бид нар ерөнхийдөө энэ ахлах сургууль мэрэгжлийн боловсрал дээд боловсролынхаа тогтолцооны уялдаг хангаж дээшээ шатлан дэвшдэг одоо энэ тогтолцоо бид нэр хийхээр оролдож байна. Энэ бол хүүхд бүрт маш том боломж олгож байгаа гэсэн хэлбэр байхгүй. Өнөөдөр эмсүүтийг одоо 3 жил төгсөөд сурцсан хүүхэд бол заавалчгүй шатлан сураад 4 жил одоо бакалаврын сургалтанд сурах шаардлагагүй л гэж байгаа. Тийм ээ. Өрт 1.5 жил нэмж сураад дипломын мэрэгжлийн дипломын одоо өнөөлгөөд авч болно тийм ээ. Дундаа ажиллаад буцаж ирээд сурж болно. Гэх мэтлэнгэр магадгүй дэд боловсролын эхний 2 жил нь мэрэгжлийн боловсролын төвшөнд сураад кредитээ тооцоолоод дэше шатлан дэвшдэг энэ тогтолцоо руу одоо орох хэвээр нэг дуурт. Хоёр дуурт бол манай
мэрэгжлийн боловсруулалтын нэг сул тал юу байсан гэхээр 2.5 жилийн тогтолцоотой байсан. За одоо ингээд бидний шинэ хуулиар бол бид 3 жилийн тогтолцоо руу шилжүүлж байна. Тийм учраас бол дунд анги төгсөөд ахлах ангил байгаа. А дунд анги төгсөөд ийшээгээ мэрэгжлийн сургууль руу ахлах сургууль руу хамтарсан одоо ийм хөтөлбөр хэлбэрээр ингэж явъя. Тэгээд ерөнхийдөө мэрэгжлийн одоо сургалтад бид нар хосмог хэлбэрээр яг дадлаг тийм ээ. А одоо мэрэгжлийн сургалт дадлаг мэрэгжлийн сургалт гэсэн ийм тогтолцоо руу одоо шилжүүлж чадах юм бол бид нар нэлийн тийм энэ өнөөдрийн байгаа хөдөлмөрийн зах зээл дээр үүссэн байгаа нэг эрэлт нийлүүлэлтийн гаж тогтолцоог бол ингээд арилгаж чадах юм байна л гэж би харж байгаа. Тэгэхээр энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд одоо суралцуулах гал ингээд оюутнуудаа сар бүр 200 сая төгрөгийн тэтгэлэг олгоод ирсэн чинь нөгөөх нь бүр ингээд нөгөө нэг буруу гараар ороод оюутнуудын нэрийн өмнөөс ингээд хэмжээний мөнгө авсан ийм асуудал байсан тийм үү? Яг хөө мэрэгжлийн боловсрал манад ирээд ерөнхийдөө нөгөө энэ манай боловсролын салбарын мэдээллийн систем нэг болж байгаа юм. Тэр үнэн нь бол тусдаа ингээд хөдөлмөрийн яамд байхад бол бас мэрэгжлийн боловсрал дээр байгаа оюутнуудын тоо. А тэр чинь маань 200 сая төгрөгийн тэтгэлэг бий болсноос хойш одоо өссөн оюутнуудын тоо тийм ээ. А тэгээд одоо насан турш хүмүүс чинь бас энд их нэлен бүртгүүлдэг. Гэр бүлэрээ хүртэл бүртгүүлээд зүгээр ингээд ийм гэр бүлийн 2 гишүүн 200 сая төгрөг аваад байж байгаа. Зүгээр бүртгэлээрээ регистр сураагүй ээж чүү. Сураагүй ээж чинь регистрийнхаа дугаарыг ашиглуулад байж байгаа. Ийм зүйл бол одоо байсан шүү дээ. Яг хичнээн юм тэгж авчихсан. Яг бидний тоогоор одоо энэ хавар бидний зарласан тоогоор бол бид нар чи энэ жил ягаад ийм тоо гаргаж ир зар төрөхтэй одоо зарлж чадж байна вэ гэхээр хуучин бол сургуулийн 200 сая төгрөг ордог гэсэн байхгүй юу? Аа бид нар бол энэ жилийн төгсөл төгссөн хүүхдүүдийн ховын данслуун энэ 200 сая төгрөгийг нөгөө регистрийн дугаартай ийм монголоор дамжуулаад хийчихэж байгаа учраас энэ дээр бол нэг 4600-аас 4800 хүүхдийн хийдлүүд ер нь явж ирсэн юм байна. Манай EBS дээр сурж байгаа Ерхий боловсролын 10-11 дугаар анги дээр сурж ирсэн хүүхдийн регистрийн дугаарыг эмсүүдтэй ашиглаад одоо сурж байгаа мэт бүртгүүлээд мөнгө авдаг тийм ээ. Ихтэй сургууль дээр сурж байгаа хүүхдүүдийн регистрийн дугаарыг ашиглаад одоо ингээд энэ мөнгө авч ирсэн энэ тохиолдол бол байгаа шүү дээ. Энэ хаврал одоо бид нэг олон нийтэд зарлалаа шүү дээ. Эмсүүдийн захирлууд нь холбогдсон гэсэн үг үү? Эсвэл энэ танаа яамныхан бас бодлоо үсгэсэн үү? За яг энэ бол тэгээд гол нөгөө эмсүүтийн коллежүүдийн одоо удирдлаг сургалтын менежерүүд тийг зохион байгуулж байгаа тэгэл талтал бас хувийн одоо эмсүүт коллежүүд бас байна тий ганцхан төрөх төрч бас асуудлууд биш нэг ийм байгаа учраас энэ тоогоо нэг болгоё л гэж байхгүй юу ер нь бол захимаар дамжиж их олон юм илэрч байгаа шүү ганцхан манай салбарч биш нийгмийн даатгал эрүүл мэндийн даатгалаас ахуулаа тийм ээ тэгээ одоо ингээд 4000 гаруй оюутны одоо ингээд тэтгэлийг хуурамчаар авчихсан хийдэл байсан шүү тэгэхээр хэдэн жил ингэж авсан байх вэ хэр хэмжээний охирол учирсан байх вэ тэрийг одоо нөхөн төлөвлөх асуудал гарах уу Охирол биш яг уу илүү төлөвлөөд илүү мөнгө тавиулдаг гэсэн л гэсэн үг байхгүй. Одоо шинэ энэ жил бид нар нийт төгсгөлөөр төсөлтөөр төлөвлөсөн хөдөлмөрийн яамнаас хүлээж авсан одоо хүүхдийн мөнгөөр тэр мөнгийг өгсөн байсан бол татвар төлөгчдийн мөнгөөс 7 тэрбум төгрөг илүү төлөх байсан. 7 тэрбум төгрөгийг бид нар өнөөдөр хэмжлээ. Нэг жилийн хугацаанд тийм хэмжлээ. Энэ бол их мөнгө шүү дээ. 7 тэрбум гэдэг чинь одоо бараг үндсэндээ 7 цэцэрлэг барих мөнгө үстэй тийм. Тэгэхээр одоо ирэх жилийн төсөв ер нь сая батлагдлаа л да. Тэгэхээр хэр хэмжээний хөрөнгө оруулалт одоо батлагдчих чадсан бэ? Ер нь бол шинээр ямар ч хөрөнгө оруулалт тавьгүй гэж байгаа шүү дээ. Хуучин ихлүүлсэн одоо ажлуудаа дуусгахна гэж байгаа. Ирэх жил бол миний ойлгосноор бол нэг 60-70 одоо сургууль цэцэрлэг бол ашиглалтанд орч байх гэсэн ойлголт төрсэн шүү. Нэг 80-аад сургууль нэг 100 орчим цэцэрлэг ашиглалтанд орно. За яг ирэх жил 23 одоо нэг сонгуулийн яг өмнөх жил тэгэд манай засгийн газрын одоо 2024 онд тавьсан зорилт бол энэ 4 жилд багтааж бид нэр 270 цэцэрлэг одоо 200 сургууль барина гэдэг амлалт өгсөн байгаа сонгуулийн мөрөө хөтөлбөрт тийм засгийн газрын мөрөө хөтөлбөрч гэсэн орсон. За энэний бараг үндсэндээ гүйцэтгэл 100% гарах болов уу гэж бодож байна. Ирэх жил 23 он дээр тийм ээ. За тэгээ бидний гол одоо төлөвлөж байгаа зүйл бол энэ 3 ээлжийн дорчих гээд байгаа нэг 40 орчим сургууль байгаад усан хэмжээнд. За тэгээ энийг ямар ч байсан 3 ээлжинд оруулчихгүй нэг 2 ээлжийн сургууль дээр л одоо барьж явах энэ гол зорилт байх юм байна гэж харж байгаа. За цэцэрлэгийн хувьд бол бидний засгийн газар бас энэ жил чинь үндсэндээ энэ суглааны цэцэрлэгийн тогтолцоог бол одоо бүрэн алчлаа шүү дээ, тийм ээ. Тийм тэгэхээр энэ бол их сайн арга хэмжээ болсон. Ингээд цаашдаа бол бид нэр цэцэрлэгийн насны хүүхдүүдэд 100% цэцэрлэгт нь авчдаг. Тэрчсмээ 5 настай хүүхдийг бол 100% цэцэрлэгт хамруулдаг болдог. Тэгээд бүх хүүхдүүдийг 1-р ангиас нь гараанаас нь нэг тэгш гараанаас нь гаргачих л нэг ийм тогтолцоо бол одоо шилжүүлэх нь зүйтэй юм байна л гэж харагдав. Яагаад бид нар энэ СУБ дээр сургуулийн өмнөх олон сар дээр ачаал хөдөлгөөд байх нөхөр нөгөө 1-р ангид орж ирж байгаа хүүхдүүд чинь яг цэцэрлэгээр явсан хүүхд цэцэрлэгээс гадна үлдсэн хоёр хүүхд чинь яг 1-р ангинаас гараанаас
өөр гараанаас гарчдаг байхгүй хоцорж гардаг тий. Тэгээ анги өсөх нийгэм шиг байдаг. Тий анги өсөх тусам энэ хоцорогдол бий болоод хүүхдийн нөгөө нэг сурах одоо сонирхол буурдаг нэг ийм үзэгдэл төрөөсөө байгаад байна. Тийм учраас бид нар өнөөдөр одоо гол зүйл бол мэдээж хүртээмж цэцэрлэг сургуулиудын хүртээмж дотоод үеийн хүртээмж. За тэгээ мэдээж нөгөө гол хөдөөд байж байгаа одоо нэг 900 гаруй сургууль цэцэрлэг дотоод байрлуудыг ариун цэврийн байгууламжаар бид нар сольж байгаа шүү дээ. Энэ нь модон жирлэнгоос нь салгаж байгаа. Модон жирлэнг одоо ирэх жилийн 9 сарын 1-нд бид нар Монгол улсад нэгч дотоор байр сургууль цэцэрлэг нэгч модон жирлэнгүй болно. Ирэх жил үү? Ирэх жил. Ирэх жил. Ирэх жил 700 сургуулийн одоо барьж байна. Ирэх жилийн 9 сарын 1-нд бид нар 100 одоо энэ шилжүүлнэ. Энэ жил бид нар нэг 250 гаруй одоо сургууль цэцэрлэг дотоор байрыг шилжүүлж байгаа шүү дээ. Ариун цэврийн байгууламжтай ирэх жил ихэд одоо бид нар одоо за би сайд хийв дамлыг тийм ээ 9 сарын 1-нд одоо Монгол Улсын засгийн газрын адапч хэрэгжүүлж байгаа энэ юу болов бид нар 9 сарын 1-нд Монгол Улсын хэмжээнд нэг ч одон модон жирлэнгүй сургууль цэцэрлэг болно. Модон жирлэнгийн за та амлсан шүү. Тэгээд одоо дараа жил бас нэг юу гэдэг төсөв мөнгө хүрсэнгүй яасан гэсэн янз бүрийн шалтгаан. Энэ төсвөр хийгдэггүй. Энэ нөгөө Эрдэнтийн Эрдэнт үйлдвэрийн санхүүжил дээр одоо хийж байгаа нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байгаа манай улсын хурлын эмгтэй гүшүүдийн одоо санаачилж хийж байгаа энэ ажил шүү дээ тийм. Одоо би бол гүйцэтгэлийг л хариуцж байгаа хүн гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр энэ сургуулийн өмнөх боловсрол гэдэг энэ цэцэрлэгийн бүртэмжийг ер нь урд нь яагаад ингээд одоо зохицуулж чадахгүй ингээд янз бүрийн шалтгаанаар ингээд хүүхдүүд ингээд гэртээ цоочтой үлдээд байсан бэ нөгөө суглаа гэсэн тэнийг аргаараа л олон жил явсан шүү. Тэгэхээр зохицуулж чадахгүй байсан яг юунд байсан? Та ирээд ямар ич шидээр энийг зохицуулсан бэ? Яг би ганц хөшөлтэй улсын их хурал засгийн газрын одоо хийсэн манай засгийн газрын хийсэн л ажлын том ажлын нэг шүү. Тэгээ мэдээж яг олон ийм тогтолцооны гажуудлууд байсан. Гол асуудал яг юунд байсан бэ гэхээр энэ хамран сурах тойрог ийг одоо намр бүхэн зарладаг. Аль сургуульд аль цэцэрлэгт хэдэн хүүхэд бүртгэж авах вэ гэдгээ зарладаг байсан. Тэгэхээр энэ дэр том алдаа байсан юм байлаа. Ягаад алдаа байсан гэхээр энэ хамран сурах тойрог дээр байгаа зөвхөн төрийн өмчит цэцэрлэг сургууль дээрээ зарладаг. А гэтэл тухайн хамран сурах тойрог дээр хувийн цэцэрлэгүүд, хувийн сургуулиуд байна тий. А тэрийг ингээд тэрэн дээр байгаа одоо ор багтаамжуудыг, суудлуудыг ингээд тооцоолдог байсан. Зөвхөн өөрөх дээр. Одоо шинэ юу гэдгийг Баянзүрх дүүргийн 16 дугаар хороон дээр цэцэрлэгийн насны хүүхэд одоо 2000 хүүхэд байхад зөвхөн тэр Баянзүрх дүүргийн тэр 16 дугаар хаан дээр байгаа төрийн өмчийн 600 хүүхдийн цэцэрлэг дээр л 600 хүүхэд аваад дараа нь суглаанд оруулцдаг тийм авахта суглаанд оруулцдаг юм байсан байхгүй. Тэгэхээр хамран сурах тойрог гэдэг бол төрийн ч хувийн өмчийн ч цэцэрлэг сургууль байх юм бол тэрний хүчин чадлыг бүрээ ашиглах хэрэгтэй. За ийм боломж байгаа учраас хэрэв тэр тухайн хамран сурах тойрог дээр ийм боломж байна гэж бид нар харсан учраас энэ жил нөгөө нэг хувийн хөвшлийн цэцэрлэг дээр хувьсах зардлыг бид нар ч хоёр дахин үржүүлж өгч өглөө шүү дээ. Үндсэндээ бол хувийн хөвшлийн цэцэрлэг дээр ч 12,000 орчим хүүхдийн одоо боломж байсныг бид нар олж хараагүй байхгүй. А тэрийг олж хараад бид нар өнөөдөр төрөөс хоёр дахин санхүүжилт өгөхөөр энэ бол маш том боломж байсан юм байна гэж хэлж байна. Хоёрдугаар асуудал бол энэ орон томоохон орон сууцны хороолууд дээр буруу төлөвлөлтүүд хийгддэг байсан. Яг үнэ. Тийм ээ. Нэг ч цэцэрлэггүй ингээд байна. Цэцэрлэггүй байхын том том хороолууд одоо энэ хаан уул дээр байгаа тийм Баянзүрх дээр одоо байж байгаа энэ Баян гол дээр байж байгаа томоохон хороолууд. Энэ бол цэвэр одоо энэ нийслэлийн одоо газрын олон жилийн мапын одоо сүлжээний тогтолцооны одоо гажуудл нь өнөөдөр Монгол улсыг юм цэцэрлэггүй болгосон юм байна л гэдэг зүйл анзаарэгдсэн. Тэгээ өнгөрсөн 7 өнөخت чинь бид нэр цэцэрлэг сургуулийн газраас гадна ер нь өнөөдөр нийслэлд одоо нөгөө юу бариаг байгаа сургууль цэцэрлэгийг анх төлөвснөөрөө одоо бариаг уу тэгээд хороолуудаа зараад явцсан энэ усуудтай ч гэсэн бид нар ер нь бас эргэж хариуцлага тооцох хэрэгтэй юм байна гэж бас нэг ийм тогтол бас хамт орсон шүү дээ. Энэ бол их чухал юм байна. Тэгэхээр цаашдаа одоо ингээд энэ орон сууцны хороолуудыг одоо сургууль цэцэрлэггүй хүлээж авахгүй гэдэг ийм шийдвэр гаргасан гэж сонссон. Тэр одоо энэ хэрэгжих үү? Яаж хийж байгаа хүлээгэл аваад л хэлээ. Уу яг ер нь яагаад хэрэгжихгүй гэсэн нь бид нар олсон л доо. За. Яагаад хэрэгжихгүй гэсэн бэ гэхээр эхлээд энэ томоохон хороолууд цогцлбор барихад энэ нийслэлийн газрын албаар нөгөө архитектур төлөвлөлтийн даалгавар гэж батлуулж авах та яг нөгөө одоогийн мөрдөгч байгаа хуулиар нөгөө юунд 1000 өрх тутам 100 одоо цэцэрлэг барих хэрэгтэй шүү дээ тийм ээ. Тэгээд тэр нормаараа бол уг нь тэрийг төлөвлөж байгаа. За. А тэгээд асуудал юунд байдгүй гэхээр уг анх тэр батлуулсан архитектур төлөвлөлтийн дагуу улсын комисс хүлээж авдаггүй л гэсэн үг байхгүй. Энэ бол цэвэр авлигын л одоо юм том сүлжээ. Тэр нөхцөл комиссийн тал асуудал байсан юм байх. Тийм сүлжээ байсан юм. Олон жилийн нэг юм сүлжээний гажиг нь өнөөдөр нийслэлийг одоо цэцэрлэггүй суглааны цэцэрлэгийн тогтолцоонд оруулсан. Хоёрдугаар асуудал бол ямар асуудлууд байсан гэхээр хороолууд өөрсдөө том хороол барьна гэж юугаа авчаад нөгөө төлөлтүүдээ авчаад тэгээ байшин байшингаар нь зараад явчихдаг тий. Тий. А тэгээд дараа нь ингээ
нөгөө зарагдсан учраас дараа нь хин хариуцлага үлээх нь ингээ мэддэггүй томхон хороолол ингээ баригдчихтэй. Одоо тэгэхээр бид нар үгүй ээ. Том хороолтой чинь бид нар хүлээхгүй ээ. Өнөөдөр хороол дотор баригдж байгаа тэр 2-3 байшин чинь ашиглалтанд орж байгаа бол яг тэрэн дээр эхлээд цэцэрлэгээ өг. Ааха. Тэгвэл тэрэн дээр тэр сургуулаа төлөвл. Эхлээд цэцэрлэгээ хүлээж авна дараа нь. Хэсэгчлсэн. Эхлээд цэцэрлэгээ сургуулаа бид хүлээж авч дараа нь орон сууцаа авна. Ааха. Гэсэн энэ тохиолдол одоо шилжиж чадах юм бол бид нар энэ цэцэрлэг багц цэцэрлэг баг сургуулийг харин цаашдаа одоо бид нар цэцэрлэгийг орон сууцны нэг давхар дээр ингээд төлөвлөж ингэж болж байгаа бол баг сургуулаа бас бид нар цэцэрлэгтэй хамт төлөвлөе. Ер нь хүүхдийг гэртээ нэг ойрхон юм байх хэрэгтэй тийм ээ. А тэгэхээр энэ хэлбэрээр явъя. Тэгээ ер нь бид нар нээслэл дээр байгаа сургуулийнхаа хэв шинжүүдийг ч гэсэн эргэж харъя тийм ээ. Аль нь яг дунд сургууль байх юм, аль нь төрөл цаахлах сургууль байх юм тийм ээ. Ингэжээч нөгөө нэг анги дээр байгаа одоо 40-50 хүүхдтэй нэг анги дээр байгаа хүүхдүүдийн сургуулиудын ачааллуудыг бид нар бас бууруулах нь зөв юм байна л гэж харж байна. Тэгээ энэ сургуулийн одоо хүүхдийн сургууль цэцэрлэгийн хүүхдийн хоолны асуудал бас ингээд жил болгон толгой гашлахдаг. Тэгэхэд эргэжлэн төсөж юм яаж тусын тал хувийн эцэг эхчүүдээр төлөвлөн гэж яснаар болчих шиг болсон. Тэгээд улсын төсөвт ер нь тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэх боломж байсан уу? За энэ хүнд байлаа шүү дээ. Одоо тэгээ энэ жилийн төсөв бол унаасаа их хүнд төсөв. Ямар санд л одоо нэгч хөрөнгө оруулалтууд төлөвлөж чадахгүйгээр гэхдээ ямар ч байсан нөгөө өмнө ихтүүлсэн хөрөнгө оруулалтуудаа дуусгая гэдэг одоо гол зорилт. Гол нь яасан бэ гэхээр энэ нөгөө инфляцийн асуудлууд тийм ээ эдийн засгийн өсөлтийн асуудлууд энэ макро төвчнөө нэг эрх зэлдээ цөмөрөө нэг бүсэж хангалж байгаа нэг макро төвчнийхөө юу гячиа нэг үзүүлэлтүүдэд дэвшлүүдэд явуулдаг энэ зорилгын хүрээнд л одоо бид нэр энэ төсвийг баталсан шүү дээ тийм ээ. Нэг өдрийн 2800 2000 ерөнхийдөө одоо цэцэрлэгийн хүүхдийн 2480 байх бах. Тэгээд нөгөө сургуулийн хүүхдийн хоол 900 төгрөг тий. За ингээд дотор хайрны хүүхдүүдийн хоол гэдэг энэ дээр бол яг өнгөрсөн одоо энэ тарифаараа л өнгөрсөн онд байгаа тарифаараа л батлагдсан. Өнөөдрийн энэ өгж байгаа энэ тариф бол хүүхдийн өөрийнх нь одоо авах ёстой өдөр тавах ёстой калори уу илчлэгүүдийнхээ дөнгөж 50% нь л хүрээд байна. Тийм ээ. Одоо хүүхдийн үүдгээр нэг өдөрт нэг 1500 калори авах ёстой хоол илчлэг авах ёстой гэвэл дөнгөж одоо 700 авах гэдэг чинь одоо бүтэн тавхтай хоол байвал бүрэн дөрөв тавхтай хоол өгөх байтал одоо ингээд тал тавхтай хоол өгөх гэдэг нь гэсэн үг шүү дээ тий. Тэгээ энэ дээр одоо тэгээд яг төр 100% энэ ачааллуудыг цаашдаа ер нь авч явах гэдэг чинь хүндрэлтэй юм билээ. Тэгээд сайт одоо шилүүд ингээд хүүхдийнхээ ингээд өдөртөө хоол сургууль дээр юу идсэн бэ гэхээр ингээд идээгүй ингээд ганц нэг юм бор одоо гурилаар ирсэн ингээд нэг хатсан матуу гаргаж матуу боос гаргаж ирдэг ахгүй ээ чи би энийг идмэргүй самуухан амттай байсан ингээд тэгээд өөр юу ч өгөөгүй гэж байгаа ахгүй тэгэхээр одоо тэгээд харин яг ямар хүүхдээ хас өсгөлөн байлгамаар байна уу эсвэл одоо тодорхой хоолныхын зардлыг даагад тэрэн дээр тодорхой хоолн дээр хяналт тавиад явах нь ийгч бодчихвол одоо болохгүй бол тодорхой хэмжээгээр би одоо нэмж өгдөг юм уу яадаг юм. Хуучин социализмын үед юм уу эсвэл одоо 90-ийн оны картын барааны үед ч гэсэн тухайн айлын өрхийн орлогоос нь хамааруулаад одоо ингээд ядуу айлын хүмүүстээс бол автггүй. Дундаж юм уу одоо дундаас дээш амьдралтай хүмүүсийн зэгч эсэгчүүдээс нь тодорхой хэмжээгээр хоолны төлбөрийг авдаг байсан гэж ярьж байна. 12 он хүртэл. Тийм шүү дээ. Одоо тэгвэл энэ хуульч нь бас нээлттэй байгаа шүү дээ. Эсэгчүүд тодорхой хоолны зардлуудыг хуваалцах одоо энэ зохицуулт чинь нээлттэй байгаа шүү дээ. За. Одоо яг хөө төрөл бүгдийн 100% нуруунд дээр авч яваад байгаа болохоос шин энэ нээлт энэ зохицуултууд бол нээлттэй байгаа. Тэгээд яг биеэр 7 хоногийн засгийн газрын хуралдаан дээр бас энэ хоолны тарифыг нэмэгдүүлэх асуудал дээр бас асуудал оруулан засгийн газар л байгаа. Аа тэгээд мэдээж одоо тодорхой эцэгчүүд нь тодорхой хувийн яаж яах вэ? Даавал хэдэн хувь нь байх вэ гэдэг энэ нэг тооцоололтыг бид нар бас хийгээд байгаа. Энийг ч гэсэн бид нар эцэгчүүдэд ер нь танилцуулъя гэж бас бодож байгаа. Гэтэ мэдээж нөгөө амжиргааны өвчнөөс дор одоо байгаа айл өрхийн хүүхдүүдийг бол мэдээж төр даадгараал даагаад аваад явна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр одоо зарим одоо хүүхдүүд бол ерөөсөө махан хоол идэх гэж л сургуультай явдаг гэсэн ийм хүүхдүүд ч бас байгаа учраас энэ хүүхдүүдийн асуудлыг бол тусад нь авч үзээд боломжтой айлын одоо хүүхдүүдийн одоо төлбөрийг бол эцгээс нь авахлах ийм боломж зохицуулт хийх. Ер нь бол энэ өдний хоол, өдний цаг 1-5 дугаар ангийн хүүхдүүд өдний цаг өдний хоол болгодог асуудал бол их том хөтөлбөр байхгүй юу? Энэ маш их том хөтөлбөр. Өнөөдөр одоо яг үндсэндээ 360 мянган хүүхд төр яг нөгөө сургуулийн өдний хоолн дээр бол энэ 100 орчим тэрэм дөрөг зарч байгаа. Тийм үү? Тийм. Тэр галт хоол тэр нь ороод уу? Урсгал зардлын биерж чинь нөгөө хоолны тарифын нэрж чинь. Хөрөнгө оруулалтад ороогүй гэсэн үг. За цэцэрлэгийн хүүхдийн хоолн дээр бол бас дахиад ингээд нэг 70 тэрэм хэр 170 тэрэм төгрөгийн одоо зардлууд төрөө санхүүжүүлж гэнэ гэсэн үг байхгүй. За энийг хоёр дахин нэмнэ гэх юм бол 340 тэрэм төгрөг болгочихно шүү дээ.
Тэгэхээр Монгол улс чинь жилд бол ерөөсөө нийт төсвөөсөө хийдэг өрөнгө оруулалт нь 300-400 төгрөгийн төрөнг оруулалт хийдэг айл шүү дээ. Тэгэхээр хэдийгээр одоо ингээд бид нарт хүсэл байвч одоо нөгөө хүнжлийн хэрээр хөлөөж яах гэдэг шиг яг л нэг ийм л байдалтай л одоо бид нар яваад байгаа байхгүй. Одоо ингээд жишээ нь бол одоо 2500 төгрөгөнд одоо нэг хүүхдэд хоол өгнө гэж тооцсон байлаа гэхэд тэрний бараг 500 төгрөгөөр л хүүхдэд өгөөд үлдсэний нь одоо ингээд яа тийм сургууль цэцэрлэгийн одоо галт хоог түрээсэлж байгаа хүмүүс рүү явчихдаг гэсэн гэж би сонсч байсан шүү. Одоо тэгэл энийг цэцэрлэж чадсан уу? Одоо яг нэг юм байгаа. Бид нар аль болохоор нөгөө за цэцэрлэг дээр бол харцсангүй байгаа. Сургуулиуд дээр өөрсдийн галт хоог одоо бий болгохоор ажиллаж байна. Сүүлийн жилүүд гол хөрөнгө оруулалт бас энэ лүү хийгдэж байгаа. А тэгэхээр асуудал бол нийслэл дээр байгаа. А нийслэл дээр байгаа өнөөдөр нөгөө төрийн өмч сургуулиуд чинь бараг 70% нь энэ ховын галтаа түрээсийн галтаагатай байгаа байхгүй. А тийм учраас түрээсийн галтаагатай айл тийм ээ 1500 төгрөгөөр одоо хоол хийх юм бол бараг ашиг нь хэдэн хүн тэр хүний гармал орж яна гэдэг талаар асуудал байгаа шүү дээ тийм. 900 төгрөгөөр ч гэдэг 1500 төгрөг. За тэгэхээр энэ асуудлыг л одоо бид нар үе шаттай шийдэхгүй бол бүх одоо галт хоонуудыг за чи маргаашгаар төр өөрө бүх галт хоогоо аваад явна гэдэг ийм бололцоо бид нарт өнөдр байхгүй. Тэгээ үе шаттайгаар шийдэх. Нэгдүгээр. За хоёрдугаар асуудал бол энэ нийслэл дээр нэг юм дөрөв усын өмчт компани байгаа юм байлээ. Энэ нөгөө цэцэрлэг сургуулиудын үдийн хоолны материалуудыг нийлүүлдэг хангадаг хангалтын компаниуд. Тэгэхээр энэний бүтц зохион байгуулалтуудыг бас бид нар эргэж харах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тэгэхгүй бол энэ дундаа бахан ашиг хийгээд тийм ээ. Ингээд нөгөө нэг тий одоо ингээд юу гэдгийг нөгөө төрөөс олгож байгаа энэ хүүхдийн тарифын зардлын хангамж нийлүүлэлтүүдийн нэг төрийн өмчийн дөрвөн компани хийгээд тэгээ өндөр үнэтэй параметрал авчдаг. А дахиад дээрэс нь нөгөө тэр параметралыг тэн дээр байгаа ховын галтаагаа аваад хоол хийгээд тэр яг энэ хүүхдийн галтаагаа хүүхдийн аяг руу хэдэн төгрөг нь орж ийнэ, хүүхдийн одоод руу хэдэн төгрөг нь орж ийнэ гэдэг л энэ асуудлуудыг л их зөв тодорхойлж гаргаж ирэх хэрэгтэй байна гэдэг бид нар ажиллаж байгаа. За. Ямар ч гэсэн иргэчлээс бол чанартай хоол идэх байх гэж найдаж байна тийм үү? Одоо тэгтээ би чанаргүй хоол өгч байгаа гэж хэлж чадахгүй. Тэг юм ямар ч байсан тодорхой хэмжээнд одоо хүүхдийн шаардлага хангасан, эрүүл ахуйн шаардлага хангасан мэдээ 100% одоо калори илчлэгийг нь өгч чадахгүй байгаа. Гэхдээ нэг 60-70% энэ төр хэрэгцээтэй байгаа калори илчлэгийг нь өгч ийм л хэмжээний л одоо хоол өгж байгаа л одоо хэлбэр байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо боловсролын хуулийг улсын хурал дээр хэлцэж эхлэх гэж байна. Тэгэхээр ер нь одоо олон жил явсан энэ тогтолцоог ер нь яаж өөрчлөх вэ? Одоо зарим сайд нь бол Кембриж гэж зарим нь одоо ингээд цөм хөтөлбөр гэж энэ одоо хөтөлбөрүүд чи яг үндэ бол нэг гадныхны одоо нэг санхүүжилтийг татах гэсэн л нэг тухайн үеийн арга зүйсэн л одоо арга хэмжээ байсан гэж зарим хүмүүс шүүмжлэдэг байгаа. Тэгэхээр таны үед бас нэг гаднаас нэг санхүүжилт татах гэсэн нэг тийм тогтолцоо бодож байна уу гэж бас хардж байна. За тэгэхээр яг Монгол улс ер нь яг энэ боловсролын салбарын одоо шинжилт хийх шаардлагатай болсон юм байна. Магадгүй засгийн газар бүхэн гарч ирэхдээ боловсролын шинжилт ярьдаг. Хөтөлбөрийн шинжилэлд ярьдаг. Ер нь маш ойрхон хугацаанд сүүлийн 15-6 жил бол бид нар маш их ойрхон хугацаанд энэ хөтөлбөрийн шинжилт хийх гэж оролцсон. За энэнийхээ горыг өнөөдөр үртэж чана гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Ягаад горыг үртэж чана гэж би хэлхийг хүсэж байгаа нөхөр маш ойрхон хөтөлбөрийн шинжилт хийхэд багшаа бэлдэж чаддгүй. Арга зүгээ бэлдэж чаддгүй, сурах хүчгээ бэлдэж чаддгүй. Хөтөлбөрийн одоо агуулгын алдаа, сурах хүчгийн агуулгын алдаанууд маш их гардаг нэг юм зүйл. За сая бид нар өнөөдөр явж байгаа тэр цөм хөтөлбөр дээр бид нар одоо цөм хөтөлбөрийнхөө судалгааг 1-12 дугаар анги дээр хийсэн. За өнөөдөр 1-12 дугаар ангид байгаа бүх сурах хүчгийн агуулга дээр одоо энэ судалгаа шинжилгээнүүдийг бид нар хийсэн. За хамгийн одоо гарч ирсэн юунууд бол дүгнэлтүүд бол нэгдүгürt одоо ерөөсөө энэ хичээл хоорондын одоо агуулгад хоорондоо ямар ч уялдаагүй байна. Тийм шүү дээ. Хөлд хэтэрхий их өндөр маш их олон хичээл ийдэг юм байна. Тийм ээ. А маш их өндөр ачаалттай байдаг юм байна. А тэгээ хүүхд өөрийнхөө авах хөстө мэдлэг ур чадрыг авч чаддаггүй юм байна гэдэг нэг ийм л дүгнэлтүүд гарч ирж байгаа байхгүй юу. Бидний хийсэн судалгаагаар бол баг үндсэндээ багангийн хүүхдийн багангтай авах хөстө хүүхдийн одоо унших ур чадвар тийм ээ тоо бодох ур чадвар гэдэг юм уу энэ чадваруудыг хоёр хүүхдийн нэг нь л тоогоо бодчиход чинь хоёр хүүхдийн нэг нь л уншиж сурж байна. Тийм унших чадвар сууж энэ бол бараг ер нь маш их юм сэтгэл юм зүйлүүлсэн асуудал шүү дээ. За өнгөрсөн хавар бид нар анх удаа дэлхийд даяар хийдэг одоо нэг боловсролын том үнэлгээ буюу PISA гэж энэ үнэлгээнд Монгол ус анх удаа орсон. За одоо ингээд энэ ямар учиртай үнэлгээ вэ гэхээр ерөөс 15 настай дэлхийд дээр байгаа улс орнуудын 15 настай хүүхдүүдийн яг нэг анги танхимаар олж авч чадж байгаа одоо мэдлэгээ амьдралд ур чадвар болгож чадж байна уу? Тэ мэ? Одоо үндсэн суур чадвар болох тэр унших чадвар тийм ээ тоо бодох чадвар байгалийн ухаанаар авж байгаа энэ ур чадруудыг нь амьдралд ур чадвар болгож чадж гэнэ үгдгийг шалгадаг юм үзүүлэлтүүд байхгүй.
За ямар ч байсан энэ шалгалтанд бид хамрагдсан. Хэдийгээр ковидын 2 жилийн одоо том хэцүүд байсан ч гэсэн тийм. За энэ дүнгээ бид нэр их оны эцсээр хүлээж авна. Тэр тайлан эцсээр хүлээж авна. Тэгээд би сайд энэ сонсон шүү дээ. Хавар ингээд та нэг мэдээлэл хийж яхад бол одоо ер нь ерөнхий боловсролын сургууль болон ихтэй сургуулийн одоо нийт оюутны сурагчдын авах хөстэй мэдлэгийнхаа дөнгөж нэг 40-50% л авч яах үлсэн нь авч чадахгүй байна гэдэг асуудал. Тэгэхээр сургуулийн чанар энэ хэмжээнд хүрчээд байна гэдэг асуудал ярьжсэн баха. Би буруу санагдав. Өнөөдрийн ерөнхий боловсролын сургууль дээр хөтөлбөр агуулгах сурагчдаар бид нөхөдөд ямар ур чадварууд олгоод байна вөхөр дандаа доод ирэмбийн ур чадвар дандаа хүүхдийг чэйжлүүлдэг, эргэн сануулдаг энэ ур чадварыг олгод юм. А гэтэл бусад улс орнуудын энэ сургалтын хөтөлбөрөөр сурах хүүхдүүд ямар ур чадваруудыг олгод вөхөр хүүхдийг одоо өөрийн сэтгэн бодгоч чаддаг тийм ээ. Өөртөө анализ дүгнэлтүүд хийж чаддаг, бусдад харилцаж чаддаг гэдэг нэг тийм зөөлөн ур чадваруудыг суулгадаг энэ хөтөлбөрүүд байдаг юм. Гэтэл манай хөтөлбөрүүд бол нөгөө дэндүү их академик мэдлэгээр одоо хичээлийн тоо гэрээний даалгаврын ачаалал гэдэг юм уу тийм нэг маш их тийм ачааллаар нүддэг. Яг үүгээр гаднаас шууд хулбарцсан хөтөлбөрүүд ахшгүй яг Монгол хүмүүстээ тохирсон хөтөлбөр бол чадахгүй юм гэж. Яг гаднаас шууд хулбарсан гэж бас тийм өнгөцхөн дүгнж бас болохгүй юм байна. Бид нар бол энэ нөгөө өөрсдийнхөө цөм хөтөлбөрийг 100% одоо хэрэгжүүлэх энэ цаг хугацаа бэлтгэл ажил боломж багшийн хөгжлийн асуудлууд багшийн арга зүй асуудлуудаа яг цэгцтэй хийж чадаж энийг яг системтэйгээр хийж чадснуул гэдэг дээр л бид нэр хариулт олох хэрэгтэй гэж бодсон тийм ээ. Ер нь өнөөдөр Монгол улсын хамгийн том боловсролын салбарын одоо том алдаа гэдэг юм уу одоо тэгш бус байдлыг үүсгэж байгаа асуудал бол ер нь боловсролын чанарын асуудал л ба шүү дээ. Өдөөгийн сургуулийн олгож байгаа боловсролын чанар, хотын сургуулийн олгож байгаа боловсролын чанар, хот дотроо хотын захын сургууль, хотын төвийн сургууль, хотын сургууль, улсын сургуулийн ялгаа гэдэг ингээд маш том ийм ялгаанууд ингээд гарцсан. За энэ зөрөө гарна гэдэг бол баян осны ялгаа. Тийм ээ. Ажилгүйд ядуурлуудыг нийгэмд одоо маш их том ирээдүйд ийм асуудал үүсгэх нөхцөл байдлууд бий болж байна гэсэн үг шүү дээ. Энд чинь аюултай зүйл шүү дээ. Боловсрол дээр ялгаа гараад ирэх юм бол баян осны ялгаа л гараад байна. Тийм учраас боловсрол сайн боловсрол байж аж Монгол улсад ундаж давхарх бий болно. Тэгэхээр бид нар энэ боловсролынхаа энэ салбарын өөрчлөлтүүдийг бид нар одоо нийгмээрээ хүлэн зөвшөөж би нөгөө нэг баг үндсэн үйл гэж нэрлэдэг ба шүү дээ. Энд л бид нар маш идэвхтэй оролцож энэ өөрчлөлтүүдийг цаг алдалгүйгээр хийхгүй бол бид нар маш их том амшигтай одоо Английн өмнө бид нүрч ирчээд байна. Наацх нь одоо Монгол улсын одоо энэ одоо хөдөө аж ахуйн орон шүү дээ. Тэгэхээр 6 настай хүүхд авах гэхээр одоо ингээл сумын төв дээр 6 настай хүүхд чинь ганцаараа бие тааж амьдрах болж эхэлдэг. Эсвэл одоо ээж аавынх нь хэн нэгэн дагаж ирээд ингээд гэр бүл салдагч гэдэг юм уу? Ийм байдал анзаарэгдэд байна. Ерөн зүгээр яг Монголд тохирсон ийм одоо тогтолцоог бий болгоо. Яг шинэ 7-8 наснаас нь авах ийм асуудлыг зэгцэлж болдог юм. 7-8 нас хүртэл нь хүүхдээ яг дандаа цэцэрлэгээр нь одоо сургуулийн өмнөх босролт нь одоо ингээд тодорхой хэмжээгээр цэцэрлэгтэн тэр суур одоо ингээд нэг сургуулийн өмнөх тоглоом байдлаар ингээд өгөөд иж байна. Сургуулийн өмнөх бол учраас тэгээд 2-оос одоо 8 нас хүртэл 6 жил сургуулийн өмнөх боловсролоор явах уу тийм. Ийм тогтолцоо тоолсон дэлхийд дээр байхгүй шүү дээ. Өнөөдөр дэлхийн улс орнууд Өрдөн бидний үед бол 7-8 настай сургуульд орж болж исэн шүү дээ. Социализмын тогтолцоо. Аха. Тий. А тэгэхээр бид нар үнэхээр боловсролоороо одоо тэргүүлэх улс орн болёо. За. Гэж мэдлэгтэй чадвартай одоо ийм арт төмөнтэй улс орн болё гэх юм бол бид нар энэ боловсролынхаа аль болохоор сургууль суралцах хугацааг бид нар их жил жилээр нэмж явах хэрэгтэй байлаа. Одоо зарим улс бол 15 жилийн тогтолцоод орсон шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нэг сургууль нэг жил сурсанараа хүүхэд яг ямар даваа талыг авдаг юм бэ гэдгийг бид нар бас үзэх хэрэгтэй байхгүй юу? Хөдөө орон нутагт одоо аслагдсан сум сурын газар одоо яж байгаа амьдарч байгаа хүүхдүүд үнэхээр хүнд би бас хөдөөнөөс 3 удаа сонгогдсон гişүүн тийм ээ. Одоо хүүхдэн сургуульд ороход нөгөө нэг андан хоёр андан болж байгаа гэж манайхан хөдөөгдөг ярьдаг шүү дээ. Тэрний юу гэсэн үг вэхээр гэр бүл хоёр байгчж байгаа байхгүй юу? Тийм үед сургуульд орж байгаа хүүхдээ одоо дагаж сумын төвд ээж нь орж ирээд аав нь мал амлаад одоо уулын мохорт үлддэг. Ийм зовлон нийтлэг зовлон бол би. А гэхдээ энийг бас шийдэх шийдэл нь байна. Бид нар 6 настай хүүхд заавалчгүй одоо юу 6 настай ор гэж бас шахахгүй. Өнөөдөр ч гэсэн тийм шахацсан юм байхгүй. А энийг бол бид нар 7 настай орох тэр эрхийн нээж өгнө. А тэгээд ерөөхдөө ховлорт сургалт одоо маягаар бид нар энэ зохион байгуулах нь зүйтэй юм байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ тэгш хамрын сургах дээр байгаа энэ малчтын хүүхдүүдийн сургалтын сонголтын асуудлууд замун одоо үндэсний цөмх гэж ярьж байгаа энэ хүүхдүүд дээр эсвэл одоо тусгай нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд дээр олох энэ сургалтуудыг бид нар дандаа тэр хүүхдийн нас бие сэтгэхүйн онцлог тохирсон энэ сургалтын хэлбэрүүдийг магадгүй энэ цахим хэлбэрээр тийм ээ магадгүй зуны сургалтын хэлбэрээр ингээд зохион байгуулах тийм хэлбэрүүд нь ер нь байх юм байна гэж харж ер нь бол бид нэр их жаахан боловсруулах жаахан уяатан болох гэдэг юм шүү дээ. Энэ өөрчлөлтөөр чинь тийм багаангийн хүүхдүүдийн цүнх үлдсэд баг бие даахааргүй хүнд байх юм. Тэгээд одоо энэ цүнхийг одоо хөнгөлөх асуудал ямар боломж байна? Сургууль дээр нь ядаж ийм цоочтой шкаф ядаж бий болгоод тэнд нь хүүхдүүд ингээд намаа ингээд үлдээгээд ийж болдгоо юм уу ядаж
Ямар зохицуулт байна? Тийм зохицуултууд байна, тийм сургуулиуд байна. Тэгээ бүгдийг төрөөснөхэд их шаардлагагүй. Эцэгчүүд нь өөрсдөө бас тэрэн дээр тодорхой оролцоо байх хэрэгтэй. За. Тэгэнтэй одоо манай нэг эцэгчүүд асрах хамгаалагч нар бол бүгдийг төрөх юм шиг ингэж харж болохгүй шүү дээ. Аха. Боловсролч мас их үнэтэй байхгүй. Төр чин одоо бас боловсролд тийм энэ үдийн хоолны мөнгө. За одоо энэ хүүхдийн нэг хүүхдийн сургах хувьсах зардлууд гэдэг юм уу. Тэгээ сургуулийн анги төлмөрийн орчин асар их хэмжээний хөрөнгө оруулалт гэж. Ер нь бол боловсрол гэдэг чинь өөрө хамтын хариуцлага хамтын хариуцлага байх хэрэгтэй шүү дээ тийм ээ. Бүгдийг төр хийдэг. Ер нь социализмын үед ч гэсэн одоо сурах хүчийг одоо бид нар хөдөлж авдаг, форма хөдөлж авдаг юм л байсан байх тийм. Тийм. Гэхмэчлэнгээр ингээд бүгдийг одоо юм халамжийн хэлбэрээр бас бид нар харж болохгүй юм байна л гэж хараад байна. Зарим сургууль одоо юу гэх юм. За улсын сургуулиуд харьцангуй гайгүй багасчих шиг байна. Хувийн сургуулиуд жишээлбэл одоо багийнхын хүүхдэд маш их хэмжээний даалгавар өгөөд одоо өглөө ордог хичээлтэй хүүхд бол шөнийн нэг цагт нь тэр унтж яана гэдэг баг мэдрэлийн ядаргаанд орж ийн баг сурах сонирхолгүй болгож ийн гэдэг ийм асуудал эцэгчүүдээс маш их гомдол ирч байна. За яг бид нар энэ хувийн сургуулиуд дээр яг зөвхөлт хэрэгтэй байна гэж зүйлээ бодож байгаа. Тийм. Тэр нь их зөвхөлтгүй явцсан байлээ. Тавхан харсан байх би бас энэ ажлыг яваад ирсний дараа нөгөө өндөр төлбөртэй хувийн сургуулиудын хувьс төрөөс одоо санхүүжилт сувсах зар дээр зогсоосон шүү дээ тийм ээ 10 сая төгрөгнөөс дээшээ. Гэх мэтлэнгээр ингээд яг тэр өндөр төлбөртэй сургаад байгаа мөртлөө яг нөгөө монгол хэлнийх нь ур чадвар одоо яг монгол хүн болгож одоо чадж гэнүү тийм ээ тэр монгол хүмүүстээ монгол хүн болгож чадж гэнүү. Ер нь одоо ингээд тэр олгож байгаа тэр хөтөлбөрүүд нь яг тэр олон улсын хэмжээнийхээ тэр хөтөлбөрийн хэмжээнд тэр хүмүүсийг яг тэр ур чадваруудыг одоо суулгаж чадж гэнүү гэдэг тэр бол тодорхой бас үндэгэнүүд ирэх систем байна гэж бас харж байгаа. Гэхдээ сайн сургуулиуч байгаа. Сар сургуулиуч байгаа. Энийг одоо бид нуугадах юм байхгүй. Гэхдээ хувийн сургуулийг ад үзэж болохгүй. Тийм хувийн сургуулиуд дээр өнөөдөр бас нэг 50-60 мянган хүүхэд сурж байна. Нийт боловсролын одоо энэ ачааллын бас нэг 7-8% ингээд аваад явж байна. Хувийн сургуулиас чинь суралцах юмнууд бас их байгаа байхгүй. Сургуулийн менежментийн хувьд, хөтөлбөрийн хувьд, арга зүйн хувьд, багшийн хөгжлийн хувьд, цалин хүснэ тогтолцооны хувьд гэдэг юм уу тийм. Хамгийн гол нь яаж өөрчлөх гэдэг асуудал. Тэр одоо би сая хэллээ шүү дээ. Үгүй. Одоо би сая хэллээ шүү дээ. PISA гэдэг үнэлгээнд олон улсын энэ боловсролын үнэлгээнд бид нар орлоо. За ингээд энэ PISA үнэлгээнд орсон улс орнууд бол PISA шок гэж болдог. За. За шоконд орсон хүнийг шокийн аргаар л бид нар эмчлэх хэвээр. Тийм учраас одоо чочмог одоо ийм алхмуудыг бид нар энэ боловсролын салбарт хийх хэвээр байна гэж хараад байгаа. За тэгэхээр яах вэ гэхээр мэдээж бид нар хөтөлбөрийн шинжилгээ хийнэ. А гэхдээ бид нар өмнө чиг яарч хийхгүй. За. Тэгэхээр одоо эхний ээлжинд хөтөлбөр дээр бид нар одоо яг юу өөрчлөх гэдэг юм бэ гэдэг цөөхөөр бас тодорхойлоод хэлчихэе гэж бодож байна. За нэгдүгээрт бол энэ хүүхдийг одоо оноогоор дүнгээр хооронд нь оролдуулдаг дүн тавьдаг энэ тохиолдол байхгүй болгоно аа. Тийм үү? Бүх ангид үү? Тийм. Энийг бол зөвхөн хүүхдийн үнэлгээ одоо хов хүүхдийн үнэлгээ буюу онцлогоо хийнэ бид нар дүн тавихгүй. За. Онцлогоо хийнэ. Одоо яг нөгөө ямар айл анги дээр яг ямар ур чадруудыг эзэмших хэвээр гэдэгтэй зөвхөн онцлогоо хийгээд цаашдаа акц төвчлийн үнэлгээ гэдэг энэ үндгээр явна. Хүүхдийн хооронд нь уралдуулахгүй. Олимпиадад бид нар хүүхдэд би сайн хүүхдүүдийг сонгож аваад олимпиадад бэлдээд сайн хүүхдүүдэд сонгож аваад дээшд бэлдээд дээшийн өндөр оноо авсан багш нараа шагнаад гэдэг энэ тогтолцоо бид нар хална. Одоо нэгэс татвар ингээд одоо дүн тавихгүй гэдэг ийм тогтолцоо нэвтрч эхэлж байна. Тийм, цаашдаа чинь. Цаашдаа ер нь бүх ангид одоо энэ дүнгийн тогтолцоог бид нар алах хэрэгтэй юм байна гэж харж байгаа тийм ээ. А тэгэд энэ бол яг жинхэнэ онцлогоо яг хүүхдийн акц төвчлийн үндэгэнүүд л явагдана. Өнгөрсөн жилээс орнуудад хэрэгждэг гэсэн. Тийм, тийм. Өнгөрсөн жилээс одоо ямар акц төвчлүүд гарсан байна гэдэг тэрийг л бид нар одоо химжээд явна гэсэн үг тийм ээ. За багш нарыг ч гэсэн үнэлгээ бол зөвхөн хүүхдийнх нь тэр акц төвчлэлтэй багш нарын ажлын ийг бид нар үнэлэмж нь ууйна. Багш нарын хооронд нь бас үнэлээд сайн багш, сар багш гэдэг ингээд орон даяар гэдэг нь сургууль дээр зарлахгүй. Зөвхөн багш хүүхдтэй яаж ажилласан байна, тийм ээ. Өөрийнхөө одоо ур чадваруудыг одоо яаж дэвшлүүлсэн байна гэдгээр нь хөдмөр нүүлэн. Тийм учраас хавтгаар нь багш нарын цалин нэмэгдэнэ гэдэг нь буруу ойлголтуудыг бид нар нийгэм тавьж болохгүй. Хамгийн сайн багш хамгийн өндөр цалин авах. Тийм өнөөдөр одоо шинэ манай цахим сургууль дээр давхар юу хийж байгаа багш хийж байгаа манай багш нарын цалин чинь 2 сая 800 мянган төгрөг болцсон байна шүү дээ. Одоо 100 гаруй багш. Тийм. Гэх мэтлэнгээр ийм сайн дэвшлүүд байна. Тодорхой хамгийн өндөр гүйцэтгэлтэй бошил хамгийн өндөр цалин авдаг нь бол энэ боловсролын салбарын шинжилэл бас байх юм а гэж харж байгаа тийм. Эндэр сайдаа нэг ийм ойлголт байна. Тухайн одоо сургуулийн одоо цэцэрлэгийн захирал эрхлэгч нарын үзмжээр тухайн багшийг үнэлээ цалингийн одоо дэж тоош нь болох ийм тэр байх болсон шүү дээ. Үгүй байх болсон шүү дээ. Тэр тогтолцоогч өнгөрсөн жил
бид нар энэ багшийн үнэлгээр чи халдсан шүү дээ. Аа за. Одоо бол шууд сургуулийн удирдлагын тэр тавьд багшаа үзмжээр үнэлдэг энэ тогтолцоо өднөр байхгүй гэсэн. Одоо тэгэхээр яамаас ерөнхийдөө шалгалт орвол тэр үнэлгээнд нь тэнцсэн багш бол ялангаа. Яам биш хүнлэнгийн үнэлгээ. Аа хүнлэнгийн үнэлгээ. Тэг. Ер нь бол одоо манай боловсролын салбарын нэг юм бол өөрийн үнэлгээ хүнлэнгийн үнэлгээ өөр чинь 60-70 зөрдөг нэг юм гажиг шүү дээ. Тэгэхээр буруу одоо юу тийм хүүхд багшаа хураад багш нь хүүхдэд хураад эцэгчүүд нь багш нь эцэгчүүдэд хураад ийм бие биенээ хуурсан тогтолцоо бол болио гэж байна шүү дээ. Ягаад гэвэл энэ 12 дугаар анги төгсөж байгаа хүүхдүүдийн нийт гэрчлэгэнүүд дээр авж байгаанууд нь нийт хүүхдүүдийн 60-70% нь дандаа 80 оноотой, 90 оноотой, 100 оноотой аваад байгаа. Харин тийм. Тэгэхээр ингээд ингэ ийм бие биенээ хуурсан ийм дүнгийн тогтолцооноос ер нь бид нар салах хэрэгтэй юм байна. Энэ бол хамгийн том шинжилэл байна гэж харж байгаа тийм. Муу сурч байгаа хүүхдүүд багшийнхаа салангаас хассан итгэхэд болж хувирахгүй юм байна гэж ойлгодог тийм. За ер нь цаашдаа одоо аль болохоор одоо муу сурдаг хүүхэд биш хүүхэд бүрийн одоо онцлог тохирсон ийм л одоо бид нар тэр дэмжлэгийг үзүүлж явах хэрэгтэй юм. Ер нь сурдгүй хүүхэд гэж байдгүй гэдэг ба шүү дээ. Сурах дургүй л болчдөг, сурах дургүй л болгочдөг болохоос биш. Харин тийм. Сурдгүй хүүхэд гэж хизээш байдгүй. Тийм учраас бидний одоо энэ хийх гээд байгаа хол шинжилтийн одоо үр дүн бол ер нь их үнэлгээнийхээ тогтолцоог хэцүү авч явах хэрэгтэй юм байна. Тийм ээ. Тэгээд энэ дүнгийн тогтолцооноос бид нар салмаар юм байна, тийм ээ. Одоо ингээд цаашдаа бол ингээд бид нар энэ Ахц төвчлийн үнэлгээ лөө армаар юм байна. Энтэйгээ уялдуулж бид нарын ЕШ-ийн шалгалтын тогтолцоонуудыг бас өөрчлөлмөр юм байна, тийм ээ. Улсын сургуулиудаа бол таавал нэг зохицуулаад нэг удирдчихад ах шиг байгаа юм. Таны гаргасан журам гэхдээ зарим хувийн одоо дунд сургууль болон ихтэй сургуулиудад ерөөсөө үйлчлэхгүй байгаа харагдаад байгаа. Одоо жишээлбэл нэг хувийн зарим дунд сургуулиудын тэр амралт нэг хэзээ эхэлсэн баг жишээ те. Гэтэл л нь одоо эд өвлийн бүднэл хүүхдүүдийг амраах гэдэг ингээд нэгцэн байдлаар өвлийн амралт зарладаг үсттэй. Тэгэхээр энэ таны тушаал доошогоо зарим одоо хувийн сургуулиуд төр хэрэгжихгүй юу? Яг цөөхөн хэдэн сургууль аа. Энэ Кембриж олон улсынхаа Кембрижийн сургуультаар явж байгаа энэ хувийн сургуулиуд байна. Тийм ээ Америкны сургуульч гэдэг юм уу? За IB хөтөлбөрөөр бас явж байгаа нэг Улаанбаатар International School, British School гэдэг юм цөөхөн хэдэн сургууль байгаа. Энэ сургуулиуд өөрсдөө олон улсын хөтөлбөрөөр явдаг учраас тухайн нөгөө манай юутай хичээлийн нөгөө нэг юунууд нь зөрөөд байдаг хгүй. Аа. Хичээлийн одоо хичээл амралтын хугацаанууд нь зөрөөд байдаг хгүй. Намар эднэр чи эртэ эхэлчихдэг шүү дээ. Тэгээ гих мэтлэнгээр өвөл амралтууд ингээд нөгөө яг тэндээ нөгөө шалгалтууд олон улсын нөгөө нэг шалгалтанд амрах хугацаанууд нь зөрдөг юм байлээ. Аа тэгэхээр ингээд 100 хэдэн энэ сургуулиудад яг 9 сарын нэгэндээ эхлээд яг манай ерөнхий улс төрийн сургуулиудтай ижил нэгдээ ижил хаагдаад яв гэдэг энийг тавихд их хүндрэлтэй. Нөгөө үндэсний их сургуультай шүүхтэдээс юу болсон бэ? Таны ч одоо шүүхтэр ясан ч юм шиг ялаагүй ч юм шиг та одоо уучлах гоох ёстой ч юм шиг гүүч юм шиг асуудал үүсчихэд байгаа шүү дээ тийм. Тийм энэ сургууль дээр яг юу болсон бэ гэдэг би хэлж өгсөн шүү дээ тийм ээ. 2012 оны югаар одоо боловсролын сайдын тушаалаар энэ сургууль үндэсний дээд сургууль гэдэг нэртэй байжгаад их сургууль болох их сургуулийн ангилалд орох одоо хүсэлтээ гаргасан. А тэр хүсэлтийн дагуу тухайн одоо боловсролын сайд тушаал гаргахдаа тухайн үеийн боловсролын сайд гаргахдаа нэр ерөөсө хөндөөгүй. Зөвхөн дээд сургуулийг л Монголын үндэсний дээд сургууль гэдэг дээд сургуулийг л их сургуулийн ангилалд л багтаасан байхгүй. Тэрнээс нэрийн одоо Монголын үндэсний их сургууль болгох байхгүй. А тэгээд тэр сайдын гаргасан тушаалыг тухайн үеийн одоо дээд удирдлагын хариуцчсэн газрын дарга санаата санаагүй би мэдэхгүй. Тэгээд би санаата гэж ойлгож байгаа. Тэгээд англилын дээд сургууль болгоод гэрчлэгээ өгөхдөө Монгол улсын үндэсний их сургууль буюу одоо манай Монгол улсын их сургуулийн одоо оюуны өмчөр хамгаалагдсан байсан 92 онд дардыг хүрэлтэнд тогтоолоор одоо Монголын үндэсний их сургуулийн нэр болсон энэ Монголын үндэсний их сургууль гэдэг нэрийг л бичээд өгсөн байл. Тэр нь одоо тэр улсын бүртгэлийн газар бас баталгаажуулаад бүртгэдэг авцсан. Ийм л асуудал. Төрийн дунд шатны албан хаагчдын одоо арилгал албан тушаалын асуудал гэж би харж байгаа шүү дээ. Энэ асуудыг тэгээд одоо шалгуулах уу яах вэ? Уу яах вэ? Шалгуул. Төрийн газрын дарга одоо ирэхэд л хэтэрсэн гэж та хэлж байгаа шүү дээ. Тэгээд тийм тийм би шалгуулах гэдэг өгсөн шүү дээ албалтаа тэмцэхгүй зэрэг тийм. Тэгэхээр энэ үндэсний гэсэн статусыг ер нь одоо хувийн сургуулиуд одоо цаашдаа хэрэглээд авах боломжгүй болгоод хуульч хийчмээр байгаа байхгүй юу? Тийм. Бидний хуульд боловсролын хууль дээр бас ингэж явж байгаа. Аа. Боловж ирж байгаа юм байна. Аа. Орос хурдтур сургуулийн асуудлаар та бас Бурэдийн боловсролын сайд биш шүү гэдэг асуудлаар та бас элчин сайдад бас сануулга өгсөн байсан. Тэгэхээр элчин сайд яаж одоо хариу өгсөн бэ? Гэхдээ энэ элчин сайд чи өөрө тухайн улс орн дээр байгаа элчин сайд тухайн улсынхаа одоо дотоод хэрэгт ушууд үрж оролцох болохгүй шүү дээ. Хуулиар хориотой шүү дээ. Тэгээд тэр хүрээндээ л одоо би үйл ажиллагаа явуулаасаа л гэж бодож энэ төрөөс би одоо Орос Монголын
харьцаанд одоо ямар нэгэн байдлаар сэв суулгахыг өнөхөр хүсэхгүй байна. Тэгээд энэ чинь Монголын сургууль, Улын бүртгэлтэй сургууль, дөрмөөрөө энэ сургуулийн удирдлагыг боловсрол шинжилгээний сайд томлох хэрэгтэй. Тэгээд тэрийнхээ хүрээнд л одоо хийгдэж байгаа ажил дээр хөндлөнгөөс хөшөөдөрж оролцож болохгүй л гэж би хэлсэн. Тэгэхээр яг энэ хүнийг одоо томилоогод бүр шууд нэр цохож бичиг өгсөн гэж хэлсэн тийм нэг хүнийг юуны бол бүр юуных нь боловсролын яамнаас нэрсэн бичиг юм билээ сүлд харахад тэрийг яг одоо боловсролын яамнаас уу тийм за одоо энэ бол арай л одоо хитэрсэн хэрэглэж би одоо харж байгаа шүү дээ тийм тэгэхээр элчин сайдаар дамжуулаад Оросын боловсролын яамд л хандаж хэлж байгаа үг гэж ойлголоо тийм үү яг элчин сайд чи өөрөөх болчингүй хэдэд алдаа гаргасан шүү дээ тийм ээ. Тэгээ тэрэнд л одоо би элчин сайдынх нь өөрийнх нь одоо гаргасан болчингүй алдааг л засцалруулж хэлж байгаа шүү дээ тийм. Ер нь цаашдаа энэ сургуулийг Оросын холбооны улсын мэдэлд үнгүй шилжүүлээ гэдэг ийм бичиг бас их хурлын дарга руу очисон сураг байна. Энэ бичгийг та олж үзсэн үү? Ер нь энэ асуудлаар ямар хариу өгөх гэж байна? Би энэ бичгийг яг олж хараагүй. За. Тийм. А гэхдээ ийм бичиг өгсөн сураг байгаад байна. А гэхдээ тэр бичгээр одоо Монголынхаа өмчийг Оросын өмчлөө шилжүүлээ гэж зүрх зөрхтэй бол гарын үсэг зурж байгаа тийм монгол хүн монгол иргэн би монгол арайч байхгүй болов гэж бодож байгаа шүү дээ тийм гарын үсэгтэй төрийн бус байгууллагын бичиг явж илээ гэдэг би бас тийм одоо тэгээд би одоо монголын иргэн хүн одоо тэгээд өөрийнхөө хөрөнгийг тусгаар улсынхаа хөрөнгийг өөр улсын хөрөнгөлөө одоо шилжүүлж өгөөч гэсэн би бол итгэхгүй байгаа энэ дэр би монгол хүн зурсан нэгч монгол хүн юм зурхгүй ийм гарын үсэг зурхгүй болов гэж бодож байгаа шүү дээ тийм Тэгэхээр төрийн бас байгууллагын одоо гар үсгтэл тамга тэмдэгтэл бичиг яваа. Тэр төрийн бас байгууллагынхаа нэрээр одоо явсан юм уу? Нэр тамгаар явсан юм уу? Тэр нь одоо яг үнэхээр тэр Монгол улсын төрийн байгууллага юм уу? Монгол улсын иргэдийн оролцсон төрийн байгууллага юм уу? Эсвэл гадаад улсын иргэдтэй хамтарч байгуулсан төрийн байгууллага юм уу? Би энийг сайн мэдэхгүй. Яг л би бичгийн үзэг учраас өнөөдөр бас тэгж хэлж мэдэхгүй. Энд дээр ямар ч гэсэн та бол татгалцсан хариу өгөн гэдэг бол тодорхой тийм үү? Би хууль хэрэгжүүлэх үүрэгтэй шүү дээ. Монголын засгийн газар, Монголын засгийн газрын гишүүн хууль дүрмэнд нийцүүлж, хуулийг дэжилжүүлж ажиллагаа явуулах хэрэгтэй. Тийм учраас өөрийнхөө эрх мэдлийн хүрээнд хууль дэжилжүүлж ажиллах хэрэгтэй гэж би ойлгож байна. Одоо тэгээд захирлын томилцсон гэж ойлгоод байгаа юм уу? Томилцсон. А одоо болор болор захирал томилогдсон. Тий, тэгэхээр таны тушаалаа өөр гүйцэтгэгч биш, томилогдсон. Ааха. Гүйцэтгэх захирал гэж явьж байгаа тий. А гэтэл одоо энийг одоо дахиад солио гэдэг юм бичиг ирсэн байх тийм уурсан төлөөс. Тэгэхээр миний томилгоог л одоо хүчинг болох бичиг ирсэн гэж ойлгоод байгаа шүү дээ тий. Одоо бүдүүлгээрэр бол манай төрийн өмчийн одоо ерөнхий боловсролын сургуулиудын захирлуудыг Оросын ийм иргэнээр томилмаар гэсэн одоо бичиг ирүүлж болохгүй. Ааха. Харин тий их л сонирхолтой л юм. Энэ асуудлыг ер нь засгийн газрын төвшөнд ер нь цаашдаа ярих боломж байгаа юу? За нэг сургуулийн асуудлыг засгийн газрын төвшөнд ярих хэрэггүй л гэх тий. Та тэгээ өөрийнхөө эрх мэдлийн үрээнд бол ямар ч гэсэн зохицуулчих байх гэж найдаж байгаа юм тийм ээ. Энэ асуудал зохицуулагдчихсан шүү дээ тийм ээ. Цэг тавьчихсан. Одоо дахиж би энэ сэдвээр ялмааргүй байна тийм ээ. Ер нь та чинь бас нэгэн айтайхан мундаг тогооч юм билээ шүү дээ. Тэгэхээр өөрийнхөө блог дээр бас ингээд янз бүрийн гоё гоё хоол хийгээд ингээд хөтлөөд байгаа юм. Энэ таны хобби юм аа да. Тийм тийм хобби хобби. Одоо яг хоёр нь ягаад ер нь тэгэх хүн өөрийнхөө одоо дуртай зүйлийг тийм ээ. Тэгээд тийм ч чөлөө цагаараа тэгээд ингээд сурсан зүйлүүд бусдаа хаваалцж болдгоо юм бэ гэдэг л тийм л юу ааш. Тэр нь энэ Facebook, энэ social-ийн бас нэг давуу тал бол нийгэмд нэг тийм эерэг амьдрах хэрэгтэй үсттэй. Тэгээд заавалчгүй ингэж нэг хоорондоо хэрэлдэх эсвэл бие биенийгээ үгээр муу хэлэх тийм ээ. Эсвэл бие биенийгээ стресстүүлэх юм шаардлага байхгүй болов уу гэж бодсон. Ер нь ягаад улс төрч хүн улсын хурлын гишүүн одоо сайд хүн Юу нэг хаал хийж болохгүй юм аа хүнийхээ хөвд эцэг хүнийхээ хөвд хүний ханийхээ хөвд тийм ээ зөв л дээ гэхдээ сайд ажил их хурлын гишүүний ажил бол маш их ачаалльтай байдаг тэгээд одоо ингээд танаас ярьцлага авах гэж хүртэл би нэлээд удаж хүлээж яаж авлаа л да тэгэхээр зүгээр гэртээ очиод орой болгон хаал хийгээд чадахгүй яаж 7 хоногт нэг удаа бол хийж гин үү би бүтэн сая өдөр цаг олдвол хаал хийхийг л боддөг юм аа за цаг олдвол шүү цаг олдвол үү за за ер нь зүгээр яхаа манай А 25 дугаар сургуулийнхан бас ингээд салхинд гарах дуртай. Тэгэхэд таныг бас ураад манай хамт олонтой хамт ингээд бас салхилангаа нэг хоол хийж өгөөч гэж урьж байна. Аа за баярлалаа. Баярлалыг хүлээж авъя. Би одоо өөрийнхөө дуртай хоол хийж өгөх гэдэгтэй болдоо. Би одоо дуртай. Ер нь бол хоол хийн гэдэг бол ганцхан хоббины асуудал биш. Сайхан одоо сэтгэл зүрхний асуудал шүү дээ, тийм үү? Хүн хоол хийж бусдыг дайлж, найз нөхдөдөө дайлна гэдэг ч одоо их сайхан сэтгэл зүрхний жаргалын асуудал биш үү? Тийм үү?
За баярлалаа. Тэгээд одоо энэ боловсролын сайдын хүүхдүүд ямар сургуульд явж гээ? Хүүхдүүдийнхээ хичээл сургалтаас анхаарч юм чинь. За яг манай хүүхдүүд бол харьцангуй ихтэй сургуулиудад төгссөн. Аа за. Тийм. Би нэг хүүтэй, нэг охинтой манай хүү бол тус дурганда гарцсан. Би даасан. За охин мань бол одоо Лондонд сургуулаа төгсөөд ажиллаж байгаа. Оо за. Тэгэхээр одоо ачцгийнхаа сургуулийн одоо асуудал дээр та одоохондоо үгүй болоог байна. Оо, үгүй болж юм чиг байна. За за за. Ер нь нэг юм нийгэм хин одоо мөнгөтэй одоо сайн сургуульд хүүхдээ явуулдаг, тийм ээ хин эрх мэдэлтэй одоо сайн сургуульд хүүхдээ явуулдаг, хин мэдээлэл дөрх нь хүүхдээс одоо цэцэрлэг сургуульд бүртгүүлждэг нэг ийм ялгаатай нийгэм битгий байгаасаа л гэж бодож байгаа. Одоо үндсэн хуулиар баталгаа төгсөн эрх гэсэн энэ бол сурах эрх гэдэг бол яг төрмөд эрх байхгүй эхний хэвлэн. Тэгэхээр энэ эрхийг хүүхэд хүртэл одоо бид нар олгох энэ тэгш боломжийг л бид нар өгөх ёстой л гэж ойлгож байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ шинжлэх ухааны юм бол сурлын хуулинда энэ одоо тэгш байдлыг хангах тал дээр бас хангалттай заалтууд оруулж өгөх байх гэж найдаж байна тийм үү? Ямар ч байсан нэг юм хувийн сургууль одоо төрийн өмч сургуулиудын хоорондын боловсролын чанарын ялгаа л тодорхой төвчөнд тарилна л гэж бид нар ойлгож байна да. Баян хоосны ялгаагаар тийм ээ орлого багтаа орлого ихтэйгийн ялгаагаар хот хөдөөгийн ялгаагаар ингээд ийм өөр боловсрол эзэмшдэг тэгш бус байдлыг л бид нар халах хэрэгтэй байна л гэж харж байгаа. За ингээд бидний ярилц цаг үгээр дусж байна. Ингээд бидний урилгыг бүлэж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөнтэй баярлалаа. Тэгэхээр Монгол улсын одоо хөгжил, Монгол хүний хөгжил бол энэ боловсролын тогтолцооноос шууд хамааралтай. Тэгэхээр хөгжлийн тухай ярихын тулд эхлээд заавал боловсролын үйлчлэгийг авч үзэх хэрэгтэй. Тэгэхээр энэ үйлчлэгийг одоо бүх иргэн тэгш хүртээмжтэй чанартай хүрэх тал дээр бас та анхаарлаа хандуулж ажиллаарай гэж хүсье. Таны амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочин ярьслагаар боловсрол шинжилгээний сайд энх хамгаалалтын оролцлоо анхаарлаа төвлөрсөн үзэгчдэд хандаж байна.